Music for Mongolian Soul. Их хорн яруу хэрэг тусайхан даруу хэрэг юм гэрт арих мэрх хамаанд мэрх хэрэг сонорцдаг тарих гудамжны арам нэрэг өнө цаг үтөр барих тедний гүшүү тэнгэр тарих мөнх эрдэн миний би мөнх тэнгэр дор өрийн зөвхөн Unitel-ийн дараа төлбөрт Entertainment вакцин хэрэглэгчид M-Music application-ыг 6 сар төлбөргүй ашиглах хэрэгтэй. Оюуны эмчийг хамтдаа дэдлээ. Дуу хөгжмөөс зогсошгүй хязгааргүй мэдрэмжийг аваарай. За, M-Music Podcast Season 2-ын Episode 3 S2E3 гэдэг одоо дугаар гарч байна. Тэгээд өнөөдрийн маань жочт бол Teresa in the Moon гэдэг нэртэй хамтлаг байгаа. Маш өрмөц сонин дуучны нь бас их сонин өрмөц дуулдаг. Тэгээд Playtime-д одоо 3 байна уу 4 дахь жилдээ орох гэж байна уу? 3 байна уу? 3 дахь жилдээ орох гэж байгаа шинэ залуу гэж хэлж болно. Юу н харвас залуу л харагдаж байна л да. 2000 оны хойшоогоо төрсөн бололтой. Зарчдаг байхгүй танилцуулчих тий. Хамтлага. Манай keyboard synthesizer ингээд бүх дууралтыг хариуцж байгаа оргилхэд. Бүх оргил. Тэгээ би болохоор ингээд web бичдэг, songwriter гэдэг, тэгээ гитар, vocal хариуцдаг. Frontman. Singer songwriter очроо. Болтол үзэл. Тэгээ хамтлагийн үүсэл гарлыг бас сонирхолтой тий. Ер нь хамтлагийн өөрийнх нь барьдаг жанр ч юм уу тий. Яг хо бид нэр ингээд сонсоод дингээр л илүү тийм пост панк ч юм уу тий. Илүү тийм нөгөө электроник тий инди электроник саундар нэлээд голсон тийм хамтлаг санагдсан. Тэгээ яг хамтлагийн өөрийн одоо жанр ч байдаг юм уу тий. Тэрийгэ тодорхойлбол өөрсдийн хувьд яг ямар хөө хамтлаг. Бид нар л өөрсдөө 80-аад оны тийм дугалтууд талтай ажиллаж байгаа хамтлаг гэж байна одоо. 80-аад оны дугалтууд цаа. Тэнгүүт одоо танилцгаар яг тэр пост панк ч юм уу тийм. Бид нар бол бүгд тэрэ орол. Ерөнхийдөө бол 80-аад оны попоос хавуулаад тийм сабкалчер хүртлээ. New wave, post punk, dream pop ч юм уу энэ жанраг ил аль аль хүнд хөөржлөх орол тийм бүгч мэдж байгаа болтол гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээ нэрэ Монголд бол нэлээд ховор байгаа бох тийм. Та тийм одоо яг юм жанраар тоглож байгаа ч юм уу. Тэгээ дууны өгнүүд эдрээс сонирхолтой санагддаг л та. Дараа Монголоор дуу байдаг билээ юм. Монголоор байх. Дандаа англиар. Дандаа англиар билээ тий. Dream pop гэхээр яг бас нэлээ ойрхон очихор санагдлаа. Ер нь миний сонссон дуунууд бол бас нэг тийм dream pop гэж хэлэхэд бас их ойрхон очихор санагдлаа. За тэгээд хамтлагийн нэр надад тийм жоохон сонин санагдаад байгаа юм. Teresa in the Moon. Ондоо биш тий. Саран дээрх биш, саран доторх Teresa. Ягаад? Сайхан ярьчихсан. Одоо нэг on the moon гэж бичгээд бас жоохон сонир байв. Тэгээ ялцчих юм ингээл энэ нь илүү гоё харагдахаар. Оо. On the moon гэдэг нь айгу олон юм артистууд бас тийм нэртэй артистууд Монголд бас байна. On the moon гэдэг байна. Өөр ямар on the moon вэ? Ер нь тийм. Тэгээ би бас өглөө бодлоо л та яагаад энэ the moon юм бол скол moon-ийн сараа гэд тэгээд хүн байж болох юм те. Teresa хүн юм болов? Тий. Хим энэ одоо ингээл хүн Teresa. Түүх ярих юм бол Teresa Mother юм уу эсвэл те Apollo 17 байл өнөө сүүлийн NASA-гийн хөлөг үү тийм тэр чин хамгийн сүүлд одоо сарн дээр оцсон Eugene Cernan гэдэг капитан архлуулсан тийм хөлөг оцсон сарн дээр Apollo-гийн сүүлийн одоо сарн дээр 17 тийм тэнгүүт тэр нь одоо капитан очингуудаа сарн дээр одоо охиныхоо нэрийг бичсэн байна яа одоо гэдэг нь сар чи өрөө нэг салхи агаар мандал гэдэг юм байхгүй учраас тоосон дээр бичгээр арилдаг юм байна л да тэнгүүт бид нар нэг тийдэсээгээ бичсэн юмсэн. Тэгээд охныг яг ингэдэм болсон чинь Teresa Dawn-ын сэр наа гэдэг. Аа. Тэнгүүт нь тэр түүхээс санаа аваад юм хэд. За за окей ингэж бичлчихсэн. Deep гоё олсон нэр ба шүү дээ. Бас утга учиртай нэр үү. Утга учиртай юм тий. Би чинь Teresa нөгөө их гэж үйдэг шүү дээ. Эсвэл бас тийм болоо. Аа. Хүмүүс тэгээд хэлэн нөгөө сарн дээр шашин чинь тоглон гот Teresa Mereza толбот. Аа. За тэгээд бас жоохон сансар өхтргүн юм. Аа. Сэтэлтэй дуунууд бас байх шиг байсан. Тэр Man Without Planet гэдэг. Тийм. Гариггүй залуу гэж юм уу? Тийм.
Тэгээ тэрний клип бас их хөөрхөн санагцсан. Нэг юм бас дурлалын гурлжин юм уу дүрлжин ч юм уу. Тэгээ тэр гурлжин дүрлжингээс болоод мань ир бол гариггүй л болчих шиг болсон тий. Цөлөг. Ор хоронгүй л болж гсэн тий. Баа. Орон зайгүй тий. Энэ дэлхий дээр ер нь бол тэр клип ч юм болоод ирэнгүүт яг ярьчих юм уу. Яри яри. Юунаас яг болсон юм тий. Бүгдийн тий. Яг хайрын талаар бол биш аахгүй. Гэтэ нөгөө одоо ингээл ямар нэгэн үйл явдлыг чинь кино мнач заавал хайр орчих ш нь. Юу амттай болгохд штэ. Тэрнтэй адилхан яг юм өсөр насны одоо crisis орсон юм өөрөө олоогүй тийм хүүхэд ерөнхийдөө явж байгаа. Тэгэд одоо ингээл гэрээсээ гараад юу гэх юм мэдхгүй те найзтайгаа нэг уулзал тэр дотор нэг тийм сэтгэл хөдлөл төрөхгүй хаанаас ч нэг гоо яджралтай юм хайгаал яваад идэхтэй гоо яг юм өсөр насны. Тэгэл нэг хайртай уучирч үзэл найзтайгаа уучирч үзэл. Гэтэ юу ч бас нэг олон хүний дунд ганцаардах мэдрэмж өгдөг штэ. Тэгэ очих газаргүй болчих жоохгүй. Тэгэ артал нь анзаарах бол нэг сүнс яваад байгаа. Тийм байсан. Ажууд нь нэг аа хөөрхөн минимал хийсэн сүнс. Тэр юм бол тэр өөрийнх нь ер нь conscious ухамсар нь аахгүй. Ер нь бол дагаал юу гэж юм яаж хараад тэгэл experience-д болоо л тэгэд одоо асуудал нь бас гэх юм уу. Тэ нөгөө талаас нь сүнс нь. Тэрийг ерөөсө харахгүй аахгүй. Яг анзаарах юм бол клип ихтнээс. Тэгж байгаа төгсөлт нь яг нүүр тулаад олон хүнээс салж байгаа. Тэр нөгөө мэдрэмжээсээ салж байгаа. Тэгэ төгсөлт нь яг хоёулаа нүүр тулж байгаа тэрийг нэг харж байгаа сөхөж байгаа. Тэр нь бол өөрийнх асуудалтай. За за. Одоо өөр өөртөө битэгаа ер нь яг. Яг өсвөр насны залуучуудын сэтгэл зүйн тэр имзэг утсыг хүндсэн гэж бодох юм шүү дээ. Тэр өсвөр наснд өөртөө би хөнгөцгөн л дүгнсэн байна. Ер нь оролцсон хайр. Яаж яваад хөгжмөнтэй хамтлагтай болоод хөгжмөнтэй холбогдчих удаа. Одоо тэгээд юм шүү дээ. Одоо ингээ одоо ч ингээ яг амт хөгжим сонирхоод гитар тоглоо тий. Хамтлаг байгуулъя гэдэг одоо сонирхолтой залуучууд ховор тийм үү. Тэгэхин за болыг л хип хоп рэпер болохыг хүсдэг тий. Тэр дундаас одоо яаж тэр дундаа бүр юм 80-аад оны юм бүр синт поп, дрим поп, пост панк юм урсгалыг бүр тоглох гэж сонгочихв тий. Хөгжим үү одоо анх яаж тоглож эхлэв. Би болохоор ерөнхийдөө амир нэг хөчмийн гэр бүл туссан бохоггүй. Ер нь 3 4 үеэрээ ерөнхийдөө мэрэгчлээ хөчмчд дандаа. Тэгээ тэр нэг хөчмийн орчин төссөн мэт л өөрөө яг мэрэгчлийн бос хөчмөөр явуулааг нэг хүн байгаад бол. Тэгээ ялч тэр нэг нөлөөлсөн юм шиг байгаа хөчмд амир дуртай бол. Тэгэл ерөөсөө тэр чинь нэг хүүхд тохос ч MTV generation биш ээ нөө MTV-ийн Green Day, Linkin Park interest ч ингээл амир гой сонигтал. Тэгэл рок хөчмд амир дуртал. Тэгж явжгаад хамтлаг байгуулаа гэж ерөнхийдөө ботсон яг нэг Одоо ингээл зарим хүмүүс 10 жил мэлээс эхэлчихдэг шүү дээ. Ер нь бол тэгээ яг тэгээ явчих ерөөс болохгүй гэсэн хэрэг. Бүтэхгүй хүмүүс нь таалагдахгүй. Тэгэл өөрөө тоглолчдохгүй. Тэгэж явж явж бол тэр онцгт амар хөгжим сонсож байгаа шүү дээ. Ингээл задлаал шүү сонсоод. Тэгээд хөгжим ингээл сонсож явж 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 байгаа. Сүултээ за ингээд нэг өөртөө ярьсах. Энэгээр ууса бүтэхгүй юм байна. Боли. Тэгээд тэр чинь баг 4 дахь курстай байна уу та. Тэгээд яг боли гэж бодсон байж байгаа. Тэгээ нэг Playtime showcase гэдэг үгт нь яг хайч чадахгүй. За юу ч зүйл шиг нэг хүмүүс цуглуулаад ороод л үзчихээ. Тэгээд болохгүй л ерөөсө тэр чигтээ мэрэгчлэр л явъя. Мэрэгчлэр бүр яг хаях гэж ирсэн. Хаях гэж ирсэн. Тэгээл яг нэг Playtime showcase 11 сард л дүүл. Тэрнээс нэг сарын өмнө хүмүүс цуглуулаад тэгээл нэг өөртөө байсан 2-3 демог янзлаад орсон чинь тэнцчингүүд нь тэнцэнэс хул. Шин чин боломжгүй бүр амар нэг холын амар зүйл гэж бодоодсан чинь айгүй ойрхон энгийн зүйл байсан юм биш үү. Тэгээ тэрнээс урам авал. За одоо яг тэгвэл нэг ажил болгоод ингэж явчих болох юм. Найс найс. Тэгээл ер нь явцсан шүү дээ. Та хоёр яаж танилцсан бэ? Одоо ерөнхийдөө л хамтлагийн гол үндсэн гишүүд болоолыг та хоёр гэсэн. Тэгээд аа нөгөө бөмбөрчин болон бейсист охин хоёр маань стейж мэмберс гэж яг жаам билээ тий. Одоо л тоглохгүй байгаа ер нь. Та яа би нэг яаж олсон бэ? Би чи арын алгаар орж ирсэн. Яаж очирсан бэ? Энэ арын алгаар орж ирсэн. Арын алгаараа. Арын алга гэхээр юу юм? Хүн амтнаар эрэлж байгаа. Энд чинь хамтлагтай хүн авахд орохгүй, оруулахгүй юм оруулахгүй гэсэн. Одоо өөр ер ер. Яаж чигч яснаа. Гэх нөөний пич ингээл нэг хамтлаг байвалчаа. Тэг өмнө амар трама авцсан. Олон хүмүүс ингээл орж гэрч чинь Хөгжим тоглолт нь амаагүй нэ харилцааны асуудал ч юм ойлголцлын асуудал амар хэцүүд байлаа. Яаж ч байгаа л ерөөсөө хүн ахгүйгээр тэр асуудлуудыг шийдэе гэдэг амар гүргэр гэх юм уу. Тэгээ тэнгуут манай продюсер нөө Бороо. Бороо ч болоод үгүй чи одоо энэ кибордыг авах хэрэгтэй. Заа тоглолт хүн байх хэрэгтэй. Тэнгуут нөөд чинь гүрэчж байгаа хэрэг. Тэгээ тэнгуут бугаа миний аргыг олоод чамд ерөөсөө хүмүүс таалагдах бол яг чиний үгэнд ордог би тэр нөө одоо жоох хөх толоо тэр ерөөс чиний хилснээр л байна байна гэсэн. Тэгээл ерөөсөө заа заа гэд нэтгэцсэн. Тэгэл тэнгуут байсгээл шорт бол нөгөө хөхтэй уулзаач уулзаач жоох хөх жоох хөх гэж үзэх. Тэгэл заа заа окей уулзъя гэж уулзч амар өндөр тооцол сайн байна. Жоох хөх жоох хөх гэдэг. Тэгээ ерхийдээ бол намайг ер нь лээ.
ингэж байгаа л ерөөхдөө оролцсон. Энэ хоёр нь ярьж байгаа л тэгэл намайг ерөөхдөө юм. Арай алгаар орж ирсэн хүн одоо ингээд л яг хоёул мембер болоод би ч бас энд суух гэж бас тээ хичээсэн. Чи одоо тээ ингээд юу л юм бүгдийн шаг хэрэгтэй бөмбөрөө нөө бэс энэ бүгдийн шаг хэрэгтэй. Би ч тэрийн шагаал хоол чийл машин чи яриа. Жоглооч болгож байл хоол хийж угаар нэгэлсэн бүгдийн дээр. Нилэн бас зүтгсэн мэн тээ одоо тэгээд хөдөлмөрийнхөө үр шимээг бас хүртээд подкастт ороо сууж байна. Одоо тэгээд байгаа бол амар хэцүүсэн гэж тэр одоо манай нөгөө нэг хүсэж 80 оны дугуурлт чи одоо яг төлхөө энэ үнээр гараад байгаа хөө. Тийм шүү дээ. Одоо дуунуудыг чи сонсохоор бол тэр синтезайзер ч юм уу заатлын электроник саундгүйгээр бол танаа хамтлаг биш бол сонсогдох гэдэг байна. Харин тийм айгүй хэцүүлэх гэдэг байна. Сайн дүүтэй болсон байна. Зөв дүү болсон байна. Дүүч байгаагүй тийм. Яг ихний нэг жил чинь сонгуулийн жил гэсэн байхгүй. Тэгээ жинхэнэ тэр нэг за дугаагаар. Ихний нэг жил бол юу ч яриагүй ер нь бол. Юу гэж хэлээ. Тэрний дараа жилээс ерөөсөө жоохон муухан араал хидэд ирээд байгаа гэж хэлээ. Тэгэл цаашаа за энэ дүү юм. Уусын нэг юм харилцааны 3 үе шат гэдэг шүү дээ. Эхэнд нь ахаа гэдэг дараа нь андаа болоод тэгээ дараа нь эдтаа минь болд нь шүү дээ. Яг тэр зарчим байтал хойл болд тээ. Тэгээ 3 дахь жилээ, ер нь 3 жил. Энэ жил хэд дахь жил нь вэ? Play time жил. 4 дахь жил. Аа, орч play time уу гэдэг. Тэг, play time хэд дахь тайз зэрэг болсон. Оо, тийм виртуал орсон мэсэн тий. Тэгээ нодлон яг main stage, энэ жил дахиад main stage. Тэр одоо 3 дахь. Nice. Synthesizer ягаад А юу хэд бол бөмбөрч болно юу ч болно гэл ер нь бол чи энэ хүний хэлсэн хөгжмөл тоглол гэж боороо оруулсан юм байна за. Тэгээд синтэн дээр тогтсон. Аа тэгээд ер нь бол одоо Монгол төсөл нэх гоё синт бол баг байхгүй. Ер нь бол үнтэй синт бол байхгүй за. Тэгээд тийм зэмсгийн хувь те яг жинхэнэ бас аналог синт бас байхгүй. Тийм. Баг байхгүй. Чи одоо ямар одоо инструмент ашиглаж байна? Минийх болохоор зүгээр шууд виртуалаар ашигладаг. Аа шууд MIDI keyboard-оор компьютер. Аналог онлайн гоё зэрэг. Дуурланч гоё, гарч байгаа юмч гоё, ингээд ярихаж гисэн гоё. Юмнууд нь өөрчлөлтгүй, виртуалч нэг асуудалтай байна. Апдейт ороод ирэнгүүт дууралт өөрчлөгдөж штэ. Тэрийг засахны асуудал байдаг. Аа гэхдээ аналогийн бодвол хамаагүй ингээд эффект өгч олон дотор олон сонголттойгоо. Илүү хямдханч тусна. Тий, илүү хямдхан тусна. Одоо нэг Roland Juno 60 авиг чинь л тэр чинь барин Монгол мөнгөөр 6 сая стейж болчихж байгаа байхгүй юу. Аналог дээр нэг $500 аваад Тэр чинь Juno-с гадна дахиад DX7 өөрөөр яг Legendary юм дугуултуудыг гаргах чинь. Тэгээ илүү минимал одоо том keyboard төрөөс нь одоо тоглох нь байдгүй. Тэгээ 24 keyboard байхад хангалттай. Тэгээ тийм яг одоо дууралт нь асаарай асуудал багтай байдаг юм. Гэтэл Yonda бол аналог руу шилжих гэдэг бол бодол байдаг. Тэр одоо нөө эдийн шунал их юм уу? Тоглохгүй мөртлөө зөв хөгжсөн цоглох аян дуртай. Санхрал бол таа. Манай бэлтгэлийн байрнаас илүү хөгч утдаг шүү дээ. Тоглолтгүй баган дөрөв. Ямтай л юм тий бас. Аа бас аим хөгжин сонирхдаг. Аа бас тоглож чадах юм хэрэг битээ зөв л хөгжин цоглуулаад бөмбөртэй олж байгаа шалтгаан гэж зөв энэ бөмбөр гоё юм шүү. Тийм үү. Би нэг аим сонин 3 настай хөгтөд цахилгаан бөмбөр зарж ирсэн нэг тохиолдлын. Аа өндөрсөд төрний цахилгаан бөмбөр авч өгөө тэгээд би гайхал зарсан л та мөнгөний хэрэгтэй байсан. Тэгэхээр танаа бас яг чамаа 3 настах тавчихсан. Яг ингээд хөгжмөр явж явах даав ингээд эхэндээ бол амар дуртай байж байгаа. Тэгээд сэтгвэрэн таа өсөө оруулчихсан аахгүй. Чи одоо рокстар болоогүй ш нь өсөнгөө тайрмаар гээл. Өөрө болохоор ингээд залуудыг өсөө оруулаад тайруулаад гээл нэг тийм хойч аа. Аа бол бас өөрө залуудаа рок л хүм бийсэн юм биш үү, тий? Тий. Тэгээ яг хоо зөв нэг орцондоо гитараа тоглоод явж байгаа. Хөгжмөр амар хайртай. Тий. Найс. Таар маань тэгвэл энэ хоёлол гой гэр бүлийн зүгээс л дэмждэг юм байна гэж би бол хоёлоо нэг хөгжим алддаг гэр бүлтэй. Манай ихэн очрол бүр яг хөгжмийн 3 үеэрээ тийм гэсэн. Одоо хэн гэдгийг нь хэлж болох уу ер нь? Аа манай өвөөгийн өвөн тэлэр богтын хуурч усан лус уурч гээд. Оо за. Богтын хуурч. Тийм. Богтын богт богтааны хуурч. Тэгээд доошогоо болоод ирэнгө түүхтүүд нь бүгд тэр хөгжмөр яваа. Тэгээд манай өвөө тэлэр филармоний удирдач байсан юм хэд өө тэгэлээ майстро гэдэг юм цол хүрдсэн майстро тэгэл доошо бүгд тэрэ хөчн бүжиг гэл өччих юм чи хөчн бүжиг үгүй ороогүй наа яг миний генерашн ирчингүүд чи наа чи мөнгө олдгоо болохгүй байна гэдэг тэрэ байсан болсон чи нөгөөдгийн зүгээр буцаад ирсэн байдгаад яг хо ямар ч сургуулаа төгсч юм мэрэгчлэлт болчих юм ямар нэгчлэлтэй би сэтгэл зүч үгүй сэн богос тэг үсс гайхал ер нь сонирхолтой юм байна. Ер нь бол айгүй сонирхолтой онцлог болж таарч. Хөгжмөн бас яг сэтгэл зүйн хөгжмөн биш та. Сайкотерапид ашиглахаар те чи бол бас яг хөгжмөн ангиж тавьчих. За ярилцъя. Тэгээ мьюзик дээр чин танаа 6 дуу.
Тэгээ 6 single орсон баг тий. Тэгээ үзэгч сонсогчд бас сонирхоод эм мьюзикээр ороод Тереза ин дэ мун хаа. Сонирхолтой дуунуудыг сонсож ав. Зэрэ гэж. За тэгээ дуу хийгээ хамтлаг хийгээд ингээ ха дуран бүтээл хийхэд одоо янз бүрэл бэрхшээл саад бэрхшээл тохиолдож штт тий мэдээж асуудал. За луу хамтлаг шинэ хамтлаг тиймэрхүү бэрхшээлүүд хэр их байна тий та хэдийн хувь залуу хамтлаг одоо ингээ шинэ залуу хамтлаг болоод Монголд Улаанбаатарт ингээд уран бүтээл хийгээ явхад аа миний зүгээс л нэг ийм юм таритат бүр амар ингээл хитцүү мцүү гэхээсээ л яг юм жоох асуудал байгаа зүйлүүд нь болоод одоо ингээл трэсэнд юм гэвэл манай хамтлагч нэг 4 жил лчлаа шүү дээ тэгмэд яг тэр үед одоо 4 жилийн өмнө байгуулагдсан гадны хамтлаг харилц та англи ч юм америкэн ч юм хамтлагуудыг хараад тэгэл мэдээч хийж байгаа шүү дээ. Тэгэл яг юу гэж яаж байна. Тэнгүүт нөхдүүд эхлээд ямар ч усны сингл цэцчихэд тэгэд ингээд одоо Америк амтлаг болоо төвөр ичиж байгаа юм. Америк дотроо гэх юм уу тэг. Тэнгүүт чи манай тийм байхгүй. Улаанбаатараа тойроод нэг ингээд нэг явуул яван тэг. Тэнгүүт тэр амтлагууд чинь буцаага санхүүжилттэй нөгөө Америк дотроо одоо локейшн дотроо тойроод мөнгө олоод альбом бичдэг. Тэгэд альбом гарсны дараа болоо тэр мод гатгшаага өөр улс руу ингээд төвөр гэж авчиж байгаа. Тэнгүүт одоо 4 жилийн дараа бид нар 6 дуутаа сууж ахна нөгөөд л нэг цомог нэг EP-тэй эсвэл хоёр LP-тэй тий. Айлын тоглолт хийдэг болсон амтлаг байхгүй. Санхүүгийн бэрхшээлгүй. Тэгэхээр одоо нөө бид нар цаагаад боломжтой байсан бол ядаж Монголтаа ингээд тойрход бид нар санхүүгийнхаа бэрхшээлийг нэг төгөөд өгдөг байсан бол гэж бол байв та бодож байгаа юм ер нь бол. Ер нь бол зах зээл маань жижиг гэдгийг л хэлэх шиг байна тий. Ер нь бол тий. Одоо ингээд бид нар нэг хамгийн мөнгө төгрөг одоо саанд маань бүх юм ингээд зарцуулаад одоо Улаанбаатараас хайчих ингээд тийм гэж аягүй хцуулчих жоохгүй тий. Хамгийн боломжтой эрдэд дахын гэж бодсон. Тэнд чи бас айдстай шүү дээ. Яолоо авах гэдэг байхгүй тий. Тэнд чи очиод бас яг аудиенс байгаа юу байхгүй. Цаашаа л бүр байхгүй гэдэг нь ойлгомжтой шүү дээ. Тэг. Энийг яагаад одоо энэ сэдвүүд ингээ хараа сонсогчдын одоо хандлага гэх юм уу тий. Сонсогчд одоо чи та нар пост банк хандлага гээл пост банк хөгжмийг аль явж байна. Сонсогчд ер нь одоо залуучууд амт хөгжмч юм рок урсгал жанр тий. Сонсогчд ер нь хэр байна гэж бодчих. Сүүлийн одоо Монголын залууч одоогийн хөгжмийн зах зээл дээр та нарын одоо яг дунд нь юм рок хөгжим хийж явж байгаа хүмүүс ер нь л унцсан шүү дээ тий. Унцсан л гэж ерхэт бүх төр өлөн зүрхэдэх шүү дээ. Тэр нэг гандан маань нэг үгч байл тест алдсан гэсэн үг шүү дээ. Тэр миний мэдээл. Гандангийн үе амар олон сонсогчдыг бас шинээр төрүүлж бас сайллыг гаргажсэн байх шүү дээ. Гандан ер нь тэгэл 7 хоног болгоно л цуглуулдаг тий. Тийм байсан. Тэгэл ер нь локейшн угаасаа ингээл хувьсаад байгаа гэдэг яриа л байгаа л дээ тий. Гандангийн үе гэж байсан. За тэгэл basement үе яваа. Basement-ийн үе гэж байгаа. За funk house-ийн үе гэж бас байна. За funk house-ийн үе одоо явж иж магадгүй. А туул гэл ер нь Виктория центр гэл яг нэг хідэн л газар яддаг юм да нэг юм. Тэгтээ нэг уу уу нэг тийм газар байх юм тий. Одоо манай үед чинь Info Radio-гийн Info Club гэдэг гэл тий. Тэр хүн дэс штт тий. Тий, тэгэл яг та хоёр бол гандангийн үеэс гарч ирсэн хоёр хүн гэж. Тий, яг basement-ийн төгсгөл гандангийн үе. Аа, яг нэг юм баг юм. Хөгжмийн судлаач шиг бол баг ингээд юм түүхэн юм үе үеийг за тэдэс тэдэн гандангийн үе. За, тэдэс тэдэн бол одоо basement-ийн төгсгөл үе гэж хэлж болно. Аа, тий баг шин тий. Тэгэл яг нэг юм таньдаг хэдэн хүмүүс би нэг юм зүс мэдгэн мэдэн за сүултээ ингээд зүс мэдлэлцээр хагаад найзууд болцсон тий. Байдаг байсан. Тэнгүүт та хэд маань бол тэр үеэс гарч ирсэн юм байна. Гандангийн үеэс. Яг гандангүй чи хөгжин сонирхол очиж үздэг болсон тий. Аа. Тоглолтод энэ үзэл. Гэхдээ одоо бас энэ шинэ үеийнхэн маань хаана яваад байгааг бид нар мэдэхгүй ч биш магадгүй тий. Бас нэг локейшн зохиоцсон тэн дээрээ бас байн голцоод бас юм аягээд нууцсаар бүр юм нууц болоод байна уу? Тэр эсвэл сонирхолтой. Одоо залуу хамтлагууд гэхэлээр одоо бидэрт мэдээж ирд сонсохдохгүй байгаа хамтлагууд зөндөө байгаа юм байна тий. Ер нь таад дунд нь байгааг яг Монголын залуу рок хамтлагуудын одоогийн нөхцөл байдал ямар хөн хамтлагууд ихсэж гэнэ үү багасж гэнэ үү тий. Тэнд яг нэг юм рок тоглодог, гитар тоглодог, хөгжим тоглодог залуучуудын тоо тий. Ихсэж гэнэ үү багасж гэнэ үү ямар байна? Таад бас мэдээ. Миний яг харчаар юм нэг жоохон одоо хөгжимтэй холбоотой тэгэхээр яг ингэ зур сэтгэл зүйн талаас ярих юм бол генераци нэг асуудал яваад байгаа юм шиг татдаг байхгүй. За. Одоо тэнцээ болоод тэрнгүүт юу байгаа даа гэдэг л. Одоо яг ингэ дээдлийн үеийн артистууд байгаа шүү дээ. Хамтлагууд. Тэнгүүт одоо бид нар ч залан хамтлаг дотор орчихж байна. Тэнгүүт бид нар ингэ бид нар залан хамтлаг мэтлээ бид нар бас өөртөөс өмнөөс айхны хүртэл мэдхгүй байдсан. Биднээс жоохон өсөр насны хүмүүс байсан байхгүй. Тэд нар болоо тэгэхээр залуу бас биш бол таа. Биш болч таарав. Тогсон жил нь ингээд залуу хамтлагийн мэт л насны хүмүүс болоод тэнгүүд биднээс 10 дуу шах хүмүүс ингээд 10 жилийн хүмүүс хөгжим тоглоод. Тэнгүүд тэд нар чинь ингээд
ийм нэг community үүссэн. Айгу underground. Тэгээс бид нар өөрсдөө бас тэр шиг нэг connection хийж чадахгүй байсан бодох. Тэгээс сүүлд нөгөө тоглолтын дээр нь одоо очоод нэг тоглохоор болж байгаа юм. Тэгсэн чинь тэд нар одоо нэг ингэе суугаад байдаг. Үзэгч нь ингэе байдаг. Артистууд нь ингэе тоглоод байдаг биш бүр ингэ артистууд нь тэнцээ нэг фондоро хаалгаа боовол боогоо орилуул орилуул тэ тэнцээ шалан дээр өнгөрч 100 мянгаал намол байж байгаа юм. Тэр шиг ийм галцуу тэг үзэгч нь ч амар галцуу. Тэг арах юм бол яг ийм нэг Nirvana-гийн Smells Like Spirit гэдэг шиг амар өөр аура авах. Бид нар ч амар залан амтлаг оцсноо бид нар ч баг хөшмш ингэж болж байгаа юм уу хаа. Нэг бодгоор тэнгуут ингэ нөгөө холбоос байхгүй байгаа юм шиг санагдчихсан. Бид нар дээшээгээ тэгээ бид нар доош байгаа. Тэнгуут тэр одоо бидтрийн дэдэлч болоод тэргүүт бүр тэр бидтрийн доталт байгааг мэдэхгүй болцсон. Тэнгуут өмнө болоод тэргүүт бидтрийн ч болоод тэргүүт амьд хөшм тэр чигтэй юм нэг зах цай бүхэл юм уу да. Бүгд би нэг мэдээд нэг таваа байсан чи одоо таваанууд нь жижиг юм. Хайрлын таваг маавг ингэ юмнууд гараад ирсэн чи тээ. Тэнгүүт зарим нь болоод тэрнгүүт чи одоо зөвхөн одоо бэлтгэлийн байрнаас гарахгүй гэдэг ч юм уу те имийг өөрөөр юм зоригтой болцсон ч юм уу те нэг юм одоо бүгд тэрийг адилхан зоригтой байсан шүү дээ бид нэр ингээд ингээд ийм зүйлээр галаар явна гэдэг одоо болоод тэрнгүүт хамтлагууд нэг өөрөөр бид нар болохоор шууд гадагшаа гарна гэдэг ч юм уу те имийг өөрөөр л юмнууд аваад гэж байна тэр хоолгоо бодох хамтлаг ямар хамтлаг байсан бэ Plant Vault манай дүү хамтлаг байсан оо Plant Vault чин дүү нэр болсон юм уу чи уул нь бол яг нэг муухай ярих гээд байна яг те дүү гэдэг утгаараа аа гү манай нөө үйл дүү ихгүй бас тэрний хамтлаг нөө хиний баяр жаргалын хамтлаг биш үү аа үгүй тэр юу юм дахиад нэг blind fold гараад ирсэн аа дараагийн generation дээр үүсчихсэн юм уу тий вау blind fold гэдэг нэртэй хамтлаг бол хоёр бэс тэр бол биш шин юм уу тий өөр шал өөр blind fold вау үргэлжлээд явж байгаа биш бүр тустай хоёр юм байна тий аа насны үед ч гэсэн шал өөр аа тэгэхээр нэрийг тэгэж бас юу яаж өгч хөл юм байл. Тэгэхдээ бас эргэлзмээр юм те бас төөрмөр л юм байна. Тийм байна. Blind fold гэхээр би яг нөгөө хуучны blind fold-ыг л үлжи баяа бажга. Нөгөө cold play cover-лаад гэдэг үсний хамтлаг. Тэд нар бол биш. Тэгэхээр яг нэг юм event үдэнч тусдаа болоод те уулзалт community нч тусдаа болоод ер нь бол team болоод хөгжсөн. Өмнө бол тэгэл нэг event болоход бүгд л хөгжсөн залууг бүгд ирээл нэг тоглолт өгсөн. Метал юу тоо хамаагүй тийм. Тэгвэл бүгд л урт үстэй, сахивтай тийм халдсан шивээстэй шивээсгүй. Аа. Тэгэл яг метал нь тоглонгоот ингээл зэрэгцэн солигддог бол тийм. Ингээ ард урдаа хүлээж идэг бас гоё тийж яриулсан. Ингээд бас яг ингээд солигддаг. Яг нэг event эн дээр метал одоо юу гэдэг Saint Pop ч гэдэг юм уу alternative indie бүгд ирээл тэгээс гой зэрэгтл ингээд солигдоол ард урдаа орол тэгдэг байсан бол одоо бол бүр яг насаараа ч хөртлөгд community тусталч байгаа юм байна л да. Тэгээ нөө өмнөхөөс бодвол нөө source ихт болцсон гэх юм да одоо сонирх юм их болцсон тэгээ тэрэнгүүт арай өөр л бодох шиг юм л да. Сонирхолтой. Instant coffee гэдэг шиг all in one л байлаа шүү дээ. Тэгээ бүгд нь бол тэгсэн чинь одоо бол бас яг Американо бол Американо аа ингээд ялгарсан л байна тий. Окей. Playtime-ийн тухайд энэ жил за бид хэд бол айгүйх ярьж байгаа Cigarette After Sex-ийг ирнэ гэдэг бол угаасаа хүн болгонд бол үтэх маш том шалтгаан тий. Тэгээд ер нь бол угаасаа том амтлаг яг одоо байгаа цаг үе дээр ирж байгаа гэдэг нь бас гоё байгаа. За тэнгуут танаа амтлагийн зүгээс сонирхолтой гэвэл миний бодлоор бол Idiotape гэх сонирхож магадгүй гэж үз. Ялангуяа энэ синтний хүн байгаа болохоор тий Idiotape бол солонгосын бас синт pop юу гэх электроника тийм биз. Тийм амтлаг бас л задгай галзуу тоглолтдаг хамтлаг юм уу одоо би бас яг хитэн хүн яаж байдгийг нь бол мэдэхгүй н хөгжмийг нь бол их сонсч ирсэн. Тэгээд яг тэр бас ирнэ гэдэг бол айгүй гой санагдаж байгаа. Бас л яг цаг үе дээр явж байгаа гой хамтлаг. Гэхдээ яг массын хамарсан үх гэдэг тал дээр хэвэл нөх амар хамраагүй ч гэсэн энэ хит бол нөхөр чанартай хамт ирж байгаа. Тэрийг нь хэрэг сонсдог. Идиотепи яг сая ирэх чаа болохоор ирэх чаа хамтлагуудаа ингэ судлаад байгаа шүү дээ. Тэгэж сонссон. Тэгээд энэ жилийн плейтайм бол хамгийн ингэ сонс хамтлаг ихтэй юм шиг санагдсан шүү. Бид хоёроо ирэх. Аюу гой гой хамтлагууд ирж байгаа. Тэгээд бид хоёрын хамгийн дуртай Өөтрөө ирж байгаа, КВБ ирж байгаа. Аа. Өөтрөөтэй нэг өдөр тайзан дээр гарах болсон. КВБ таасан. Бид хоёр ч нөгөө нэг сонирхоод байгаа нь Моторомаг үүсэн аяар сонсдог ус. Тэгмүүд нөтлөн ч Моторомаг үүсэн үздцэн. Аа. Тэгмүүд ч Моторомаг ч өөр аяг олон прожект шүү дээ. Одоо Өөтрөө ч Моторомаг инфлатын дахиад нэг прожект явагдах. Илүү андерграунд. Тэгмүүд тэр дахиад сонирхолтой. Моторомаг ч тоглонгуудаа дахиад флат ч Өөтрөө гэдэг нэрээр дахиад тоглох гэдэг. Нөгөө прожект. Тэгмүүд КВБ бол бас бид нэр аяух тийм сонссон. КВБ бол надад бас амар гоё байдаг. Тэ тэр А самтлагууд бол бас карси карт гэж амар гоё байсан шүү дээ. Тийм сайн сонирхдагсан. Айгуу гоё амтлагууд байгаа шүү дээ. Б
би бол сайн. Зунжангаал телефоны машин сонссон доо. Тэгээд энэ жил бас манай оролцож байгаа шинэ залуу артистуудын нэр бас айгүй сонирн болжээ. Би бас лайн ап уншлаа л да. Fatal Lover гэдэг хүн байна. Yaman Horkho гэж байна. DJ нэр юм шүү. Shy Poopers байна. DJ нэрүүд бас юм байна. Тэгээд л хамтлагууд нь ч юм уу. Нэрэн дээр бас айгүй гоё юм. Юуг цензөргүүгээр бас гой гой нэр өгдөг болчихжээ. Сонирхолтой тий. Тэг би тэр Fatal LLR гэдэг хүнийг л айгүйх сонсмоо санагдчихаа байхгүй. Ягаад ч ийм нэр өгсөн тэг яг үнээр дэс. DJ. Тий юм бах гэж бодож байна. Тэгээд тэр Yaman Horkho бол бүр хамгийн сонирм байгаа юм бас. Тэр маань бол бас DJ л бол. Тийм ээ. Сайн Showcase тэр Naruto гэдсэн. Goku гээд байгаа тий. Goku гээд Naruto энэ гээд байгаа. Өнгөрсөн жилийн анх орж ирсэн A800 нэр хит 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 жил ингээ бас баахан тоотой. Techno DJ бас сонирн гээд тийм бас ин ер нь би ингээ хүний нэрнүүдийг одоо харж бас гадралдаг гэх юм уу. За энэ нэг техно хүн байж магадгүй. За энэ нэг юм чи хэлчих юм тий. Тэр ер нь мэдэгддэг шиг тий. Тэр Teresa and the Moon гэхээр бас мэдгдсэн л тий. Хөгжим сонсгдсан. Тэгээ та нар манаас Моторама дуртай байна. Ер нь Моторамагийн инфлюенс байгаа юу танай хамтлаг бас байгуулагдахад гэх юм уу. Ер нь бас сонсоход бас их ойрлцоо дуугалт ойрлцоо юу санагдсан. Моторамагийн инфлюенс байгаа хаа яа даа гэдэг нь нэг одоо ч Орсын пост банкыг ч тухай үед амар сонирхож байгаа байхгүй. Тэгээ тэнгуут ч одоо дээр үйсэн Виктор цагаас хавуулаад тэгэл одоо Моторама блоко пирамотик аюу гэдэг тий. Тэдний бүгднийг сонсвол маникюр тий. Маникюрс баг ихлээр сонсвол. Тэнгуут ч Моторама ч нөө баян юм яаж болохоо баян сонсогдож байгаа учраас илүүх сонссон л тоо. Тэгээ Моторама бол яг Моторама хийчихээ гэж үчсэн одоо үйсэн сонссоор байгаа нэг тийм инфлюенс нь Орсон л гэж бодоод байгаа шүү. Тэгээ хүмүүс бол угаасаа Моторамтай төстэй байна. Сонсогдож байна гэж үү. Тэгээ тэр Моторама ч юм уу, Моторама ч өөрөө нэг Ростов надоногийн хамтлаг шүү. Тэгээд Ростов гэдэг нь тэр хот маань өөрөө бас Орсын пост панк юм бас нэлийн мейн бейс том төв. Яг Ростовоос гарч ирсэн одоо төрөний хилдэг хамтлагууд дотор нэлээд нь бол яг Ростовын пост панк тий. Тэр тал руугаа хөгжсөн. Тэгэхээр яг Ростов руу очих юм бол ер нь бол баг ихэнх хамтлаг л тийм байдаг юм шиг байна. Тэгэхээр тэр нэг юм хот хотоороо ингэж өөр юм соёл калчрыг бий болгоцсон. Цаг уурын жишээ айгуу тийм пост панк цаг уурын шүү дээ. Тэгээ нэг хот нэг юм пост рош нэг юм яг нэг тийм моторомо сонсгоч гэсэн яг таарахар тийм хот моттай шин тэр баг шиг тий. Тэд ерөөс манай жанрыг чинь зүүн Европтой айгуу ойрхон байт. Яг нэг тийм совьет калчр бас яваад байт юм уу яа тийм нэг тийм. Яг тий пост панк ч өөрөө яг нөгөө яг зөвлөлт бодулсан тэр яг социалист нийгмийн үед андерграундд хамгийн их өгдсөн урлагийн багтуухан баг. Тэгээ орсууд ч одоо тэгэл яг тэр нөгөө Sex Pistols ч юм уу тэр үес амар инфлюенс бол панк өгч айгүй өгч. Тэгэл андерграунд нь ерөөсөөл тэр чигтээ панк болоо. Тэр нь жоохон орсчод микслэгдээ тэгээ тэр маань өөрөө пост банк яг нөгөө Ростовын иймэрхүү шинжтэй болж эхэлсэн. Тэгтээ тэрийг орсууд одоо болтол ингээл гоё явж байгаа. Тэгэл баг орсодог тэр гүр нээр мэддэг болчихлоо шүү дээ. Сүүлд одоо Беларусын Молчтон бол баг орчин үеийн хамгийн том пост банк болчихлоо шүү дээ. Тэгээ тайд одоо шинэ цомог тий. Эднэр яаж л явж байгаах тий. Одоо 6 дуу гэдэг чинь ер нь бол цомогийн тал нь яг цомогийн тал нь бол релизэгдсэн байна гэж үзэж болох юм байна шүү дээ тий. Процесс яг удаан байгаа тийм эсвэл бид нар бол яг рекорд бол хийцэн байгаа даа гэхгүй 12 дуутаа LP амьтаалаа гэдэг юм шигтэй 6 цацчих. Ер нь одоо рекорд хийцэн гэж байна. Тэгэхээр Монголд бол яг бол одоо яг амт хөгжмийн хамтлаг бичнэ гэдэг бол ер нь нэлээд том асуудал. Бараг л зарим хамтлагуудад бол мөрөөдөл, зарим хамтлагуудад бол маш их мөнгөний асуудал ч юм уу тий. Тэгэхээр манай Teresa and the Moon харин хаа очиж ирсэн гэдэг 4 жилийн дотор бараг 6 дуу бичээд бас ингэдэг релиз хийх юм байна гэдэг нь нэг талаас бол нэлээд том одоо амжилт гэж хэлж болно. Тэгэхээр энэ бичлэгийн тал дээр ер нь яаж хийж ийн, хаана хийж ийн, хэн хийж ийн бас одоо яаж бас энэ бичлэгийг зохицуулав? Чи ярих уу? Ер нь хэцүү тий. Бугата танилцсангаас эхлэх юм байна. Ер нь манай продюсер Бороо гэдэг. Манай баг Sugar Daddy гэдэг хэрэгтэй. Бүх юм хийдэг. Буга маань өөрөө нэг шоом хамтлагийн гитарч гарч байна. Өвчмчэн залуу багш. Өөрөө угаасаа аюу гоё тийм. Одоо их энэ зөвхөн ингээл бидэрт аюу гоё одоо юмлаа дэрэнгүүд бооруч өөрөө надтай анх яг лайв дээрээс хараад өөрөө зөв тэнч дуурж ирсэн бохоггүй. Тэгээ тоглосны дараа болоод дэрэнгүүд ирээ танилцаад тэгээ би ингээл танай дуу чи ерөөхдөө бичиж үзмээр байна. Тэгээл бид хоёр яг
эхлээд нэг ажил ажил болгоор танилцал. Тэгээд сүултээ явандаа найзлаа. Тэгээд ерхийдөө бол ингээл бугаад ямар нэгэн одоо юу гэдэг нь заавал ийм тим байх хэрэгтэй гэсэн юмуд байхгүй. Чи ямар энэ яж нэг чинь. Ерхийдөө бол айгүй тийм гоё тийм амар. Тэгээд ерхийдөө бол одоо нэг тийм амар хүн шаардлагаар биш. Би бинтэй гайл уянхтан тийм гэрээ маягаар ерхийдөө ажил одоо зохион байгуулад тэрхүүдээ бугаагаар бичүүлж байгаа. Тэгээд ерхийдөө бол манай бүх юм хариуцал. Тэгээд сүултээ одоо манай basic хүртэл тоглож яаж ер нь бол одоо 6 дуу гарсан гавьяч одоо буугаах шүү дээ. Окей. Боёнтай хүн байна шүү. За, Боро гэдэг ийм хүн байт юм биш үү? Бас шинэ залуу амтлагийнхан байх юм бол бас энэ тийм дургаж яхах юм бол очиж тоглочоорой. Тэгээд буугаа ер нь бол сүүлийн үе одоо яг бидний үеийн олон амтлагууд юм бичиж байгаа. Тийм бах. Тэгээд айгүй олон амтлагууд бидний үеийн амтлагууд. Тийм үү. Бид нар юу нэг бичээлээ л тэгэл угаасаа нөгөө нэг бидний үеийнхэн ч бүгдээрээ нөгөө нэрийг мэдээд тэгэл буугаад орчих бичүүлдэг болвол хэвэл нилээд бичсэн учраас. За тэгвэл бичлэгийн асуудал бол бас гайг болцсон юм. Би лав санд манай хамтлаг яг эхнийхээ дууг бичүүлэх гээд манайх нэг анх гранж хамтлаг гэсэн фил гээд. Тэгээд бид хэд авгалтаа гэдэг дуу ер нь бол бас нилээ эн тент дуулаад бас хүмүүс чэжилсэн. За одоо энийг клипигээ цацаад одоо жинкод болцгоо гээл. Тэгээд 100 сая төгрөгөөр нэгэн бас бичдэг ах дээр очиод бичээд тэгээ ерэн шантарсан л та эхнийхээ өдөр. За боли боли гэдтэй. Юу нь шантархаар байсан. Хин манай хүн бөмбөр өрсөн бохоггүй юу? Тэгээд бөмбөрөө өрөх гэж ерөнхийдөө бол 3-4 цаг болсон юм аа. Тэгээд яг бидтрийн бас яг бөмбөрийн нөгөө хэмжээ биш өөрийнхөө өрч мөрөөд. Тэгээд тэрэн дээр нараас нь бэйс гитар ороод гитар ороод нэг нэгээрээ ороод тэгээд ер нь яг бичгэд бас айгүй хэцүү л дээ. Ер нь метроном өмнө бичүүлж байгаагүй хүмүүс бол метроном сонсоод тэгэл гитар дэрэн гэдэг хөвч хэмжээ алдчихлаа гэхэл өдрийн 1000 тоглол ч юм уу тийм бүгд ингэж ядартал бид чинь нөгөө нэг баг мөнгөд орсон болохоор яарж байгаа тэгэл алдаа дарангууд маргааш тахиж ирэх хэрэгтэй маргааш тахиж ирэх юм бол дахиад мөнгө хэрэгтэй ч гэдэг тийм яарч нэг худлаа өнөө за ахаа ингэ болно гэдэг нэг бичүүлж аваад тэрэн дээр хоол тавиал тэгээд нэг клипний зураг авалт гэдэг нэг тэрэлж рүү гараал нэг цасан дээр баахан тоглосон тэгэл тэр маань бол ер нь архивт бол байдаг л бах. Би бол үгүй үзээгүй тэгэхэд тэрийг бас бүх хөшин болоод цацаж мацуул хөөрхөн хөөрдмөр л байх бах гэж би бодд. Хэдэн он? 2009 он юм уу? Яг энд дэ давлгааны нөгөө. Тийм тэр үед чинь манайх студиёрэ баг Монголын 2 дахь гранд шамтлаг. Аа танаа дуут чинь юун дээр нөгөө underground session дээр байдаг лөө. Байхгүй. Underground session дээр бол арах арай ороогүй. Тэр чинь бас юу арай том амтлагууд орчихсон баха. Underground session-ы талаар нэр ярих уу? Та хэд мэн сонсчихсон уу? Ер нь тий хайфай. Тий хайфайас бас яг анх удаага гаргаж ирсэн яг Playtime-д орсон амтлагуудаас бас гоё selection хийгээ зарим дуунд үгээд гаргаж ирсэн байдаг. Тэрэн дээр Greenwood амтлаг байдаг, Starfish байдаг, Alien байдаг, Strangers байдаг, Sir Alex байдаг тий. Angel байгаа. Angel байдаг. Яа Angel-ийн тэр цэг гэдэг бол бас тий. Яг бүх амт цэг гэдэг та. Тэгээ тийм ч ватаметр байдаг л. Ватами бас байдаг сан. UFO байгаа. UFO байдаг тийм. Тийм UFO. Ер нь бол тэр бол тэр чинь тэгээд яг Hi-Fi Records-аас ягаад бүх хамтлагтай за танаа энэ энэ дууг оруулъя гээд тэгээ бүх бичлэгийг даагаад тийм Hi-Fi label гэж үүсгэсэн. Яг бүх бичлэгийг анханаас нь тухайн үед Ragu дээр бичсэн. Ragu дээр бичүүлсэн. Тэгээд бүх дууг анханаас нь бичээ бүх mix master-ыг хийлгээд тэгээ нөгөө зарим хамтлаг нь баг яг тийм чанартай нэг рекорд бичлэг гаргаж үзээгүй хамтлагууд их юм байсан тэгээд бүр ингээд амар гоё ажилласан. Тэр тэгэл хамтлагуудад амар гоё дуршлага болоод ингээд цомогч гоё басна. Тэгээд бүгднгийн үндэсний лиз дээр авчиж хейт нэвтрүүлгээр оруулж тайлгаж давк ахта ярилцлаганд оруулаад тэгээд бүр тэр бичлэг мана нэг хамтлагийн дуу орж ирсэн. Тэгээд тэр үед бүр ингээд яг жоох хөөхтүүд байсан. Юугаач мэдэхгүй байсан чинь за энд очиж ийм зураг авалт, иймд очиж ийм ярилцлагач гэдэг юм уу тий. Амар гоё. Тэг фүү ийм юм байт юм уу гээл тохоойд бүр. Ингээл гээл бодсон аа. Тийм. За ингээл явлаа даа гэж бодсон. Тэгээд яг энэ underground sessions цомогтол миний одоо хамгийн юу байдаг бол их сонсдог бол Alien-ийн тэр recant баха тий. Тэр дуу бол бүр яг тэгээ тэрний клип нь бас байдаг. За би тэр дуу бол яг бүх цаг үеийн хамгийн их нөгөө татж тоглосон. Миний iPod-ын дээр нөгөө Must Play гэдэг тэр байна. Тэгээд тэрийг нөгөө iTunes дээр ороо харахаар ингээд 40,000 сая ингээд тоглолцсон байдаг. Тэр дуу би бол их сонстой байсан. Тэгээд дараад нь бол тэр цамгаас нөгөө Starfish LSB Навшо 2 байгаа. Тэгээд энэ хоёр дуу бол бас яг одоо хүртэл сонстдог байна.
Тэгээд энэ жил бас их сонин нь Line Half дээр Starfish орж ирсэн байлээ. Тийм байсан. Гайхалтай. Тэр бас гоё болох байх. Тэр бол маш олон хүмүүсийн хүсэн хүлээсэн бас цаг мөч байх байх гэж бодож байна. Тэр цомгон дээр чинь механикийн морточ болоосаа байдаг. Тийм баах. Тэр ортог санагддаг байха. Тэрний дараагийн өөр дуу байдаг лөө. Тийм баах. Механик Underground Sessions дээр байдаг байха. Байдаг санагддаг. Байдаг уфтада энэ төр үт юм болов уу? Уу уфтада байхгүй ч юм уу тэр. Уу тэд нар яг цомгон болоосаа байсан санагддаг. Би одоо морточ болоосаа байх магадлалтай байна. Тэр нөгөө уфтада юу энэ төр болоод ирэхэр чинь яг нөгөө цомгонд авсан. 100-ийн онда цомгийн хох шүү. Одоо тэгээд магадгүй дахиад одоо Underground Sessions шиг team project одоо Монголд дахиад нэг хэрэгжүүл бас их. Тийм. Маш их гоё зүйл байж магадгүй гэж бодоод байна л да. Тэр бас яг сонгосон тэр selection энэ дуунууд ер нь бол яг л бүгд л үнэхээр бас яг. Тэгээд цомог ч бас яг нэг bonus track гэдэг шиг нэг track-ийнхаа tag үүсэн гэдэг шиг дундуур нэг 1-2 бас нэг хэрэгцээтэй хэрэгцээгүй нэг юм норг шиг тонод байдаг шүү дээ. Ер нь бол тэнгуү тэр доо тэр цомог бол яг 100% бүгд гоё доонууд байсан. Олон амтлахын яг гоё гэснүүд энэ зүгт. Аавын халаас аа Ачболд байдаг юм. Ачболд тий. Ачболд байгаа шүү дээ. Тэгээ 120 мянгатын домог үлөө. Тэ нэг тийм нэртэй доо. Тий. Тэр бас их сонио кино шиг дуушд тий. Гэрэлтэй цанхраа орсон чинь нэг бүсгүй байгаад тий тэр хоёр яг яатсан чи. Шүн ингээ халахж байгаа тийм нэг давхар тийм гэрэлтэй цанхан тэр нэг эмгтээ дуутсан юм уу? Тэгээ орсон чинь яг тийм сүулдэ бүр нэг үт чи ингээ гэрэлмэл харж байна явчих чил. Айгуу гоё сонин доо. Би тэр дууг бас төсөөлчихсэн нилээ. Олон гоё драма бодчихсон. Тэр ави халаас бол Сэр Алекс. Тэ ави халаас бол Сэр Алекс. Ави халаасаас мөнгө аваад гарлаа. Хинч намайг юу гэдгэлээ. Сонсоод би дагаад болчихно яваасан. Юу бүгднийх нь үг нь мэднэ. Тэр үеийн хамтлагууд одоо Монгол хамтлагууд энэ дууных нь өгнүүд нь амар үйл явдалтай байдаг тийм нэг юм сторитэй тийм одоо тэр нөө плакс гэдэг нэг хамтлаг үүссэн шүү дээ дулмаа тэр юм ирчихсэн тийм амар үйл явдалтай үг нь ингээд сонсоод байгаа гэдэг тэгсэн юм шиг юу ч гэдэг тэр үеийн хамтлагууд ч нэг тийм сонирхолтой байдаг шүү дээ плакс бас нэр гоё байсан тийм дулмаа гэдэг тэр дуу нэрээс тэр дулмаа эмээ өгөө бисаа юу лээ бас нэг тийм дуу юу ямар дөрөвч хилээ тийм дуунад байсан гоё гоё дурсамж за дурсамж их ч хайш юм би гой санагдчих шүү дээ бас юм ярьсан чинь. За тэгээд араас нь ер нь тэгэл ер нь хамтлагд бас бичлэг нэг тасаал тэгэл юу ажиг хийсэн баг гэж боддоо шүү дээ. Цомог гаргаж олон болчихсон баг тэг. Гэтэ зарим нь бас тэгээ бойлцсан тий. За хоёр дуу окей гэл. Миний бодлоор тэр Strangers гэдэг хамтлаг бол аюугай хамтлаг байсан. Аа цаг агаар гэдэг дуутай санагдчих гадаа хөтөн байна гэл тий. Одны навч сонж байна мэн гэл ер нь нэг тийм дуус. Тэрээс аим гой дуус. Тэгээ Strange хамтлаг бол тэрнээс хойш баг байхгүйсэн баг. Ер нь яг тэр үе 2008 за 2010 оны тойрог үе бол ер нь хамтлаг Playtime тоглох гэж үсээд тоглочоод тэгээд дараа жил нь өөр хүмүүс олж малж өөр хамтлаг болдгоч юм. Яг бас яг юм тууштай явдгүй байсан үе гэх юм уу. Тэгээд ийм зарим нэг хүмүүс нь ингээд таван хамтлаг мамтлагт бөмбөр тоглож байдаг. Playtime дээр ийм 5 мандат энтертэй юм явж идэг гэсэн юм байна. Тэгээ тайлнаас буудаг уу юу? Хамтлагийн соёлыг доол ингээд арах. Ядрагт хэтрийн ажил гэдэг юм. Тэгээ 5 найз хүнтэй тэгээ 5 уу. А тэр нь барыг цалин өсөн юм. 5 майхантай. Аа. Тим хүмүүс бас байдаг байсан. Ойлгарах бөмбөрч юм бөмбөрч. Тэр их чи маниак бөмбөрч ингээд тим хүн гэхдээ одоо нэг байгаа би нэрийг хэлэхгүй. Тэгээ. Бага. Нийлэн том би. 6 амтлаг тоглолдог, моглолдог шахуу тийм. Тэгэхдээ яг нөгөө талаас бөмбөрчд хитсэн шүү дээ. Олохгүй шүү. Тэгэхээр яг бөмбөрчд айгүй олон амтлаг тоглолт юм лээ. Тийм, ер нь энэ айн төгжм рок амтлагийн юун дээр нэг хамгийн том асуудал нь Монгол төгжмчтэй асуудал байдаг. Тэгэхээр одоо чинь бөмбөрчин, гитарчин ч байдаг юм уу тийм нөгөө. Одоо нөгөө хүний нөөц гэдэг шиг. Харин тийм. Төгжмчтэй асуудал айгүй их зү байдаг тийм. Төгжмчд бол цөөхөн. Угаасаа сонсогч цөөхөн баха тэр дотор чинь баха очоод төгжм хий гэдэг юм чинь. Өөр цөөхөн байгаа л гэдэг. Тэгээд ягаад чинь бөмбөр өөрөө их том их үнэтэй болооч тэр Монголд бас нэг хүнд ногдох бөмбөрийн тоо их баг. Тэгээд яг бөмбөрчин болгон хөвдөө бас бөмбөргүй те. Тийм. Стиктэй гээл. Тийм. Тэнгүүт чинь бас тийм учраас нэг яг тоглох одоо зэмсэг бас хомс учраас бөмбөрчин их төрдгөө гэж магадгүй. Тэгтээ бол авиас бол бүү байгаа. Ер нь бол монголчууд бас ямар ритмийн сонсголттой юм шүү дээ ер нь. Тэ ер нь бас хэмжээг аягаа ер нь л захын хүн бөмбөрчин дээр очиж хэмжээ алдаад ингээд бас хийгээд зогсож байдсан шүү дээ. Хасан дээр. Наа бөмбөрчин нэг л буруу байна. Чи нэг бол хурдлаад нэг бол удаашаад байна. Аа зөө зөө. Яа хөгжим. Ер нь бол иймэрхүү
Хайрыг ер нь одоо хөгжим яаж сурсан бэ те? YouTube гэж их том их сургуулиас сурсан уу? Скол юу гэдэг нэг багш ч юм уу те? Нэг хүн бас ингэдэнт тэгтийн гисэн зөвлөсөн үү? Яг өөртөө сурсан уу? Тэр бас сонирн байна. Ер нь миний харж байгаа бол дийлэнх нь л YouTube. Тэ нэг cover ингээл юм tab map уншиж байгаа юм сурдаг шүү дээ. Би бол бас яг л тэгж сурсан. Тэгэхээр та хоёр багш байсан уу? Би чинь Монгол гитарч болж орох гэж эднийд орсон юм. Эсвэл чинь тэ синт чинь болсон. Би болохоо гитара воко агш дээр сурч ирсэн. Их бол хонх юм. Оо. Бас том багш шүү. Маш олон жил явлаа, 6 сар явлаа. Тэгвэл чи бас яг онлайн дагуул сурсан юм байна л да. Тэгээ яг нэг гам уншаал те. Тий. Загнуулнаас тэгэл. Яа анхандаа нэг гитара хөөхтэй ч мэдхгүй. Хөөхгүй тэгэл тогж тогж байл багш таарч. Чи яа гитараа хөөглөж байгаа ч гэл. Тэгээ нэг гам өдрөө уншаагүй л яг уншаагүй мэдчихээ тэгэл. Ийм бич яа сурах гээд байгаа гэвэл би ч ганцхан л даалгавар өгсөн. Наадхад 5 минут авчихж болсон шүү дээ. Тэгээ сурч ийсэн. Одоо хүртэл тэр тасгалуудаа хийдэг. Юу хийх ёстой та тий? Хийх ёстой. Тасгал хийхгүй зөвхөн хөгжим тоглоод байх юм бол сайжирдаг. Мохо тоори ялгаа нь тэр би одоо хүртэл хөгжим сураагүй байхгүй. Тэгээ тэр гитар тоглоод. Гитар тоглоод. Гэтэ би ихлэхээр ингээд одоо юм л мох зоох юм шиг. Ах яг хөгжим тоглож сурах гал ингээл гитар барьсан чинь ковер их ната бүр юм аим тэмцэн. Би одоо өөрөө эдэж тэгээд нөгөө нэг анхаарал төвлөлтийн асуудалтай байшин. Удаа суух гэхэлэр бүр ингээм аим тэмцээд байдгс. Хөгжим дуртай байдаг гэхдээ сурах гэхэлэр бүр амар төвөгтэйс нэг тал. Тэгэл тэр үчи нэг газнер үсэн соолон болгочих. Ямар ч ядрагатай бүр ингээд уур яг хайчих гэхэлэр хөгжим дуртай байгаа гэдэг бүр. Тэгээд ягсан дээр яг ната амар мэрэгэн санаа төрсөн аахгүй. Тэр нэм урдлагч өөрөө залахгүй байж болох юм байна. Тэр нь юу вэ гэдэг юм? Чи заавал энэ коверыг шаардлагатай юм уу? Заавал энийг ингэж ахар сургасан. Чи өөрийнхөө чаддаг яг чадчих байгаа юмараа л гой дугуурт гаргачих болом биш үү? Гэдэг юмтай болоо. Тэгээ би ерөөсөө ковер хийж байгаа. Одоо ч зөв тоглож чаддгүй байна. Тэгээ би сүүлд нэг 3 хоног юм. За одоо өчнөө жил худлаа нэг гитар авчлаа. Pink Floyd гаргачих байлгүй дээс. Гарахгүй юм байлаа. Худлаа байлаа чи ерөөсөө. Тэгээ би бол хэвэндээ л байгаа юм байлаа. Яг энэ зүгээр худлаа хүн харахад л өөрөө зохиоц юм уу алдахгүй тоглоод байгаа болохоос шүү дээ. Тэр би бол хөгжимч юм болчихсон юм билээ. Очроогийн нууц нь хилээж яах юм те. Очроогийн нууц нь бол миний хувьд бол хоолон санагдсан. Тэгээд сахлана. Сахлана. Тэгээд сахлаараа л тайз явж энэ дээ. Гэтэл яа бас яг юм дуулж байгаа тэр өөрийнх нь дуулалтынх нь юу гэх юм те тэр одоо арга барил бол бас их гоё санагдсан те. Яг нэг юм яг өөрийн гэсэн өнгө ашиг гэх юм уу те. Бас яг борог биш борог гэний очроо хинч ковер бас чад тарга өч юм шиг. Яг коврлэл төхөөлөх л ахалта. Гэтэл яг очоо шиг бол байж байгаа юм байна. Бас нөгөө нэг аргын хөгжимч гитарч гэдэг л аргын болцолт. Үс амар лаг октав алхс тулч муулаад байдаг. Лаг дуучин бол биш шүү дээ. Өөрийнхөө хоолон тааруулаад яг гайда гоё гаргачих. Тэгэл болчих юм байна. Ер нь жоо сэрэлэн чичлээ яг л таарсан л хоолоо шүү дээ. Тийм тий. Тийм яг урсгалтаа бол яг л доолсон байх юм байна. Заримдаа бас гоё худлаа худлаа өрсөж байгаа өмөр шүү дээ. Жохон мөнгө мөнгө алдсан. Пост банк ч угаас л юм шүү дээ. Буяк муяк ч угаас л толгоо шүү дээ. Аа тэгж үгэл. Угаас л алддсан шүү дээ. Амьд шүү дээ. Тэгээд. Хоолоноос болж баг жанраа сонгоцсон юм биш үү тэгвэл. Би хичээсэн ууг нь өргөөд. Ууг нь грин дэй шиг хамтлаг болно байгуулах гэсэн чинь хоолоо маань бас моторама шиг бол гэсэн. Төгтөө ганзнер ус шиг болох гэсэн нэ. Тэгэхээр би ихдээ агуус дуулж байгаагүй ма. Би чинь бүр сүулдэхгүй чи чинь зүрх мөрөвдөр курс анхуудаага дууд болж утсан шүү дээ яг үүнд. Юу яагаад жоохон байхад мах чинь дуулж муулна гэж угаасаа байхгүй хэзээч өөрөө дуулна гэж бодож байгаа. Тэгсэн чи яг нөө хамтлаг мамтлаг гэл ингээл оролдож байгаа шүү дээ. Тэр үедээ би чинь өн гитарч болох гээд тэгээд дуучин муучин гээл тэгэл манай үеэл муйэл дуулт байсан. Тэгэл худлаа болоо. Тэгээс үүлт яг нэг тайзан дээр гарах гэсэн чи дуучин байдгүй дуу нугаад байдаг. Тэгээд орнгээ илцсэн байгаад байдаг. Тэгэл за за өөрөө үгээд зөхөцсөн өөрөө дуулдаг гайда гаргацсан юм чи одоо тэгэл цаг нь тулцсан. Өөрөө л тэнчэнэ одоо дуулаад хүн бити бичлэг хийгээсэ гээл дуулцсан чи тэгэл дараа нь тэгсэн чи хүмүүс давгүй л чи өөрөө дуулчихвал яасан ингээд. Тэгэл уусаа нөгөө хана хамтлагын чи ингээл чиийст амар гоёсэн амар гоёсэн шин дуучин яах гэдэг юм гээдсэх. Тэгээд хэдэн жилийн дараа тэгсэн чи тэр үед өстэй амар солго байсан. Одоо гайг болоод байгаа. Зүгээр тухайн үед нэг хутлаа яриад хөөргсөөр угаалт дуулуулсан юм байл л тээ. Сайхан л мэт. Тэгээ дахиад нэг хүн олоод бас төв цагийн гарц гэж утсан хөө. Наадах чинь зүгээр хутлаа ярьж байгаа гүрэл хчилсэн шиг байна. За 4 жил хамтлаг байгуулаад 4-5 жил болчих ш, тэ. За нэг манаа нэг үндсэн асуултуудын нэг байт. Одоо яг хоо стримингийн үйлчлэгээ тийм music маань өөр стримингийн үйлчлэгээ үзүүлдэг тийм байгууллага байгаа. Тэгэхээр яг залуу юм уран бүтээлчд ялангуяа залуу уран бүтээлчд бол нэг юм
интернет орчинд бүр анх багасаа байцсан тэр зүйлийг одоо бидрээс илүү ч юм уу одоо өмнөх үеийнхээс илүү мэддэг болсон. Тэгэхээр стриминг, дижитал тий. Энэ хөгжмийн зах зээлийг ер нь юу гэж боддгоо? Монголд одоо ингээл Music гэдэг үйл ажиллагаа эхлүүл явуулж байна. Энэ мэдээж хамтлаг дуучтад мэдээж маш их өгөөчтэй байгаах тий. Залуу хамтлагуудын хувьд. Тэгэхээр стримингийн зах зээл одоо ямар хуу байна? Та хэдийн бодлоор ямар байх ёстой вэ тий цаашдаа? Тэр талаар хуваалцвал. Ер нь бол ингээд стриминг ч үгүйсээ хөгжмийн бүр амар том юм нэг хэсэг байгаад баг. Тэгээ хуучин бол ялч ингээл нөгөө нэг хаашаа дуугаа өгөхөө мэдхгүй. Нэг тоглолтын дээр очиад тоглолт тэр ирсэн аудиенс л тэр амтлаг таалагдуул одоо юм шигтэй сонсгож байгаа нэг процесс нь тэр. Тэнгүүт ч одоо ингээл Монголд илүү боломжтой бол дуугаа янз бүрийн газар л өөх боломжтой болсон. Тэнгүүт эм мьюзик төрчихсэн гоё юм нь л тэнгүүт бид нар өөрсдөө Монголд тэнгүүт юм нэг Монголын бас нэг мьюзик стартап байна гэдэг чинь амар гоё болчихгоо өөрсдийнхөө дууг тэнцээ ингээд нэг санд өгөө тадгалуулаад хүмүүс сонсгоод тий. Заавал одоо юу гэдэг бид нар нэг тоглолт хийж нэг махран байрын хүмүүс сонсох гэж чигээд их шаардлага болчихж байгаа ер нь. Тэгэл тэрний цаан чин болоод ер нь төлөө юм одоо мэрэгчлийн болж байгаа гэх юм одоо тий. Оюуны өмчийн асуудал гэх мэтчлэн ингээд маш олон тийм гоё артист өөрөө яг артист байх боломжийг нь ингээд нэмээд байгаа. Тэрнийхээ одоо хэрээр өөрсдөө бас ямар байх вэ гэдэг юм стандартыг тогтоож өгдөг. Аа зөв зөв. Ер нь л. Тэгээ альбом нь ч гэсэн одоо энэ beat гэхээсээ илүү шууд ингээд stream лөө альбом хэлбэр нь гаргах чий гэж боддог ч юм уу те. Илүү нөх хүртэмжийн хувьд streaming бол аль илүү олон хүнд хүртээлт өгч байгаа юм те. За beat альбом бол бас мэдээж байх ёстой. Тэгтээ ерөнхийдөө бол яг нөгөө serious fanууд, serious одоо сонсогч нар, цуглуулагч нар бол байх ёстой. Гэхдээ яг олон нийтэд бол streaming бол хамгийн Тэгэхээр энэ залуу хамтлагч гэсэн их яг бит пянц ч юм уу CD гэхээсээ илүү бас сүүлүүд них тэр бол нэг чухалчлага байсан зүгээр стриминг дээр шууд релиз хийдэг ч юм уу тийм болцсон л байна л да. Таа цомог гаргуул битээр гарах хүсэл байна уу эсвэл аль аль нарын дижитал бидний хэлж ин дижиталаар гаргаад тэгээ дараа нь битээр гарах бодол бол байгаа л гэж бодож байна. Одоо нөө давуутал нь болоод ирэнгүү заавал цомог гарах юм бол хевлүүлээд тэгээ тэрийгэ хүн авахыг хүлээх асуудал гарч ирж байгаа байхгүй юу? Ерөнхийдөө бол тийм. Тэнгүүт одоо болоод ирэнгүүт тэг шаардлагагүй хүмүүс сонсох боломжтой болчихсон. Заавал одоо санхүүгийн асуудал ч бас байга шүү дээ. Тэнгүүт заавал тийм ч ингээл зарахдахгүй цомгийг амар олноор хевлүүлээд чинь бас квота байд юм биш үү? Яг хэдийг хевлүүлэх ёстой бид нар хүснээрээ одоо хевлүүлчихлээ тийм. Тэнгүүт цаа ч ингээл гэрээр дүүрэн хөглөн шүү дээ. Яг бодит байдал дээр бол тэрний оронд бол хүмүүс сонсож ирсэн дээр цаг алдчихаар гэдэг утгаараа. Тэг ер нь бол гарах чад дараа нь бит болгоно гэдэг маань буцаага дурслалын маяг гэдэг. Тэр чинь гой зүйл шүү дээ. Бас нэг тийм уламжлал гэх юм аа тэр маягаар юм хэвэл гаргах гэж бодод байна. Манай нэг ах бас дуучин болоод дуу гаргаад, CD-гээ гаргаад, зардал гаргаад, тэгээд CD-г нь бол хинч баг аваагүй. Тэгээд сүлдө бол цагаан сараар сайхан гэртээ ирсэн хүмүүс таа. Яг тийм байна. Нэг гэр бүлд 4 CD өгч байгаа байхгүй тий. Бүгд одоо тус тустай нэг CD-тэй болоод машиндаа сонсдог болж болохоор л болсон л байна. Бид нар яг ярьчихсан байдаг тий. Бид нар ингээл юу CD гаргачлаа гэхдээ тэр юусоо зарна марна гэж бодохгүй байдаг байхгүй. Яг юун дээр ингээл CD бодож байгаа нь вэ? Гадны гоё амтлагтай танилцуул солилцох юм байхгүй гэдэг утгаараа байгаа байхгүй тий. Тий, нэр тэр чин бол нэрээ байдаг шүү. Тэнгүүт одоо нэг ганц хамтлагтай CD солилцохын тулд барыг хөвлүүлэх шаардлагатай байдаг юм тий. Хэрэгцээ нь бол барыг тийм болж ирээд байгаа байхгүй. Одоо ч тийм гадны хамтлагууд ч гэсэн нэг юм CD мэдээхээсээ илүү тэгээ яг стримингээр л солилцдаг юм уу нэг тийм хөө болцсон мэл. Өмнө нь бол ингээд CD-г заавал фестивал руу авч явдаг тий, авчиад өгдөг, зардаг, хуваа болцдог гэсэн мэл. Одоо бол тэгэл Spotify-а гаргаж ирээл юм уу, стримээ гаргаж ирээл харуулаад энэ би одоо зүгээр юу яач юм бэ шүү. Энд дээр QR код хэвлүүлчихвэ. Тэгээ бараг 90 даа. Тэгэл за манай хамт талцсан энэ QR кодыг уншвал мянган шууд M-Music руу шидэл дунаа. Түл бүр амар төвчлөлтөд гоё юм болох. Одоо чинь нот CD орд нотбук хүртэл байхгүй болчиход байна шүү. Тийм шүү. Тэр бол аль дэмий байхгүй болсон тий. Одоо нэр CD тоглуулагч гэдэг зүйл ерөөсөө юу сүүлийн жил бол бүр яг огцсон алга боллоо тий. Бүр ингээл пат гэл байхгүй болчихлоо. Тэрний хайраар бас нэг юу энэ кадыг 7 хоногийн эрх авдаг M Music-ийн тэгэд ундаа уугаад 7 хоног хөдөлмөн сонсоод яваад тэгээд 4 коттэй. Тийм тэгтээ 4 удаа нэг удаа. А өмнөх нэвтрүүлгийн үдцсэн тийм M Music-ийг яг үдцсэн. За за тэгвэл хэлүүлдэг мэдчихэж байгаа юм байна уу? За тэгээд мэдгүй байгаа хүмүүс бол энэ камерын дээр хэрвээ харагдвал бол хамгийн түрүүнд хийсэн нь бол 7 хоногийн эрхийг авандаа. Би бол өөрөө хийцэн байгаа. За тийм байна тэгээд хамтарч ажиллаж байгаад баярлалаа Sprite. Өөрсдөлөн гоё ярилцъя.
Sprite, No Sugar үндэний бүлөөндөх 9 оронтой кодыг M-Music Application-ы промо код хэсэгт оруулж 7 өдрийн үйлчлэгээний эрх аваарай. Туанаас юу асуучихсан бэ? Мартуулцсан. За очлоо. За би ингэж идэг юм аа үтгэжтэй очлоо. Тэгээд сая л стримингээр яриад дууссан шүү дээ. Тэгээд би тийм цомог гэсэн. Аа тийм манай бас нэг уламжлалт асуулт байгаа. Нөгөө манай хоёр жүчнээс асуудаг. International болон Mongolian 5 артист яг одоо юм эсвэл бүх цаг үеийн юм өөртөө тодорхой. Гэтэ сая бол бас дүрдэгдсэн тийм орон сонголтууд. Аа тэдгээрээс гадна бас байж болно. Тийм Монголынх бас байна. Тийм. Аа нийлээ 5 юм уу тийм Монгол гадаа. Оо 10 ч байсан бол. Нөгөө тэрэн дээр бол заавал нэг юм тутлаа мутлаа гэхгүй. Одоо бас хүн тулгамддаг шүү дээ. Бас тэгээд одоо ээжтэй хайртай юу, аавтай хайртай гэж асууж байгаа юм. Одоо тэр амар олон хүмүүс хамтдаа хайчих ч үе гэж одоо нөгөөдөө өөрөөсөө урсан болох гэдэг юм. Гомдох ч юм уу. Араа хацаж нэвтрүүлэх үстэй тэрийг өгсөн. Тэгэж их гэх юм. Тэ. Яа өөртөө гомдож энэ тэр. Тэ ер нь бол Футурама угаасаа яг дага шүү дээ. Гоё юм. Тэ одоо ингээд Монгол хамтлагуудаас шүүчэн Мохоники амар ойсголт бол угаасаа хамгийн бэст гэж боддог. Монголын хамгийн лайк альбом гэж магадгүй ч болоод бодд. Альбомны хөдөл. Тэгэхээр артлын ярьж өгч болно шүү. А камер. Тоно байсан тэнд дээр. Тэ би тэрэн дээр бүх бичлэг микс наас. А тийм үү. Вау. Тэр үстэй. Тэр. Яа альбомоор ярих бол надад амар ойсголт ханахгүй сан. Тэр тэгт амар сонирм мэдрэмж өс. Тэр чи яг нэг амар ойсголт хийдээ. Яг төв сүмийнх нь хойтолт яг нэг ламрын хуралддаг юм. Гурван жижиг хийд байдаг. Тэрний гол тийм чулуун юм талбайтай. Тэнд нь бид нар очиод зүгээр ингээ өдрийн цагаар хөгжмө зоогоод яг тэр нөгөө амар эслэнт хийд үйл ажиллагаа явуулж явах үед нь шууд бид нар шууд амьдар тоглох бичсэн. Яг өдрийн цаг. Шүмжгтэй цомог шүү дээ. Амар тэр бол тэр мэдрэмж тэр үеийн тэр мэдрэмж бол одоо ч мартагддаггүй шүү. Тэгэхээр тийм сүнслэг байх нь аргагүй юм байна. Яг тийм нөхцөлд яг тэр нөгөө сүнслэг тэр амар нөхцөлд нь аваачаал бид нар чинь дунд нь авчаал тавьдсан. Тэгэл ингэж болд юм уу гэж бодогдтол тэгэл нүдчихэв. Хөх юм сонь. Тэгэд нэг одоо юу гэх юм ямар бэсгэлд хийдээ одоо юу гэдэг нэг зөвшөөрөл. Тий зөвшөөрлийг аваад ярьсан. Тэгэд яг сүм хийтийнх нь хүмүүс ч гэсэн аюугай хүлээж аваад. Тэгээ бид нар чинь тэр дунд тоглоод ингээд чанга хөгжим тавьад рок тоглож байгаа шүү дээ. Тий шүү. Тэгэл ам нар ч юм уу тухайн тэр газрынх нь хүмүүс аюугай ингээд бидний саадлахгүй. Тэгээ ингээд жуулчт молчт ингээд орж гараад явж байгаа шүү дээ. Ахаа. Жуулчт орж ил. Ваа юу вэ? Энэ юу? Ийм перформанс байсан юм уу гэж бодоод. Ваа. Тэгдэг ч юм. Тэр бол маш гоё мэдрэмж ажил. Хөгжмийн үед ч гэсэн яг нэг тийм вестерн биш яг тийм Монгол блюз тий. Тийм тий. Яг тийм Монгол блюз аваад байгаа хэрэг. Америк биш. Лемос юм. Тийм Лемосын 3 дахь альбом. Ер нь л бүх альбом нь. Night Train. Тэ одоо нэг гоё гадны болон дотны ингээд фестивалууд ч өөрөө нөө тарцсан ч юм уу тоглох гээд амтлуудыг буцаагаад нийлүүлээд тоглуулдаг нэг гоё байдаг. Одоо миний үзэж байгаагаар одоо Starfish энэ төр бол буцаа тоглолт шүү дээ. Тэнтэй адилхан одоо Alien Futurama хоёрын нэг плейтайм дээр тоглолцуулсан айгуу гоё л байх гэдэг юм. Монголоос л надад тийм л юм тийм. Тэгээд Монголоос айдлах юм байна уу? Бид нар л таарын хувьд айдлах. За гадаад бас гэвэл болцсон уу? Гадаад бас ч одоо Depeche Mode, Cure. Тийм. Тэгээд ер нь л тэр чандрын баг бүгд л биш үү. Яг орхигдуулж болохгүй дурдхаар нэвтрүүлэх дуусах гэдэг. Massive Attack. Тийм. Орч хөө. Massive Attack гэдэг. Би бол тэгж амар сонссон. Үгүй тийм. Яг ийм алдартай дуунуудыг л яг сонсч бүр амар ухчих чагаагүй. Фестивал гэснээс хамтлаг маа нөгөө Бурэд руу Орос руу фестивал руу явж оролцсон байсан шүү дээ тий. Нүүдэлчдийн явлаг Кочевник. Тий, Goals of Kochevnik. Тий, тэр фестивалд оролцсон талаараа таид бас дуулдвал яаж вэ? Бас сонирхолтой. Тэгээ Монголоос нь хэд хэдэн хамтлаг явсан. Тэгтээ тийм их олон биш бах тий. Сэлвэт явсан баха тий. Сэлвэттэй хамт явсан. Өнгөрсөн 100. Өнгөрсөн 100 ч битээ явчихсан Сэмперсэн шүү дээ. Ядарч надраа тэгээ шоунда биш зүгээр л ядарлт болсон. Ахаа. Эн чин 100-ны өмнө хөлмөлн татаж матаа байдаг. Эн чин очиж татаж матаа те. Юу тэр ядаргаанаас болжтэй гэж. Татдаг уу гэм тээ. Татдагтай юмсан юм пүүх. Ярьчих юм чи нэ юу гэ. Яри. Энэ яг ярьдаг гадарч шүү. Аа. Энэ бод одоорс очиад буудалтай буудлахта бид хоёр нэг өрөөнд эсэх. Ахаа.
Тэгээд ингээд өглөө тустай орон дээр тий. Тэгээд өглөө би ингээд айгүй гой сэрж байгаа байхгүй. За. Амар гой сэрэл ингээд л арсан чи энэ ингээд дээш хараа хөвтсөн натруу ингээд зөвхөн толгоогоор өглөөд байхгүй. Гэт энэ үднээс ингээд нулимс гой очсон зөө. Үгүй талээд байхгүй. Яасан гэсэн чинь төрх ята шүн татаад наа дууцсан юм шиг нөөтгөл сэрэхгүй. Тэгээд мэдгүй өгчихсэн юм шиг барагт. Амарсаа. Тэгээ шингэн хоогоор яг явангаа алдсан шиг. Йоо. Тэр нь одоо юунаас болоод ихсэ. Тэр сүнсэн дарагдсан болов уу? Үгүй тэр ковид тусаа явцсан юм шиг. Эплетамин дараа. Одоо ингэдэг байхгүй юм яарна. Бүр мөрөөдрө ковид тус зөөрлсөн биз ч тээ. Наа чи чимээгүй л явсан. Одоо ярих тал ковид байсан. Хилчүүлдэ энэ чинь тээ. Яана маа. Зүгээр ээ зүгээр. Одоо ковид дууссан шүү дээ. Хэрвээ дуусаг байхад нийлсэн бол чамаа шууд зөрчлийн хуулаар аа. Магадгүй. Ковид үеийн хуулаар амар шийтгүүлнэ шүү дээ. Фестивал хэрвээсэн одоо тухайн фестивалын одоо орчин үзэгчд аудиенс тээ. Орчин ямар хуу байсан тээ. Тэндээс өгч юм тээ. Тайд үед үзэгчдийн үед болоод зэрэнгүүт манад байдгаас илүү тийм нээлттэй санагдсан шүү дээ. Ер нь бол ингээл саунд чек хийж байгаа шүү дээ. Тэр хамтлагууд нь саунд чек дээр тийч чинь бүжиглж мүжиглээ л тийм. Үний нэг ягаад чинь цаанаас нэг хөгжим мэдрээд идэг гэх юм уу та. Манад ч болоод зэрэнгүүт нэг хүлээгээд идэв шүү дээ. Ингээл нэг яг мэддэг дуугаа ч юм уу скол бол яг нэг өөрийгөө хайплах тэр яг момент үлээсээр гал нэг дууссан шүү дээ. Карманда гараа гэл нэг бүжиглэх үе яах үе хүү гэж ятал тийм. Тийч бол ямар ч юм байхгүй шууш Одоо ингээд манаач ярьдч нэг амин төгчм гэлтэнгү залуучуудын өгчм ч юм уу те. Тин ч яаж тийм байхгүй. Жохон хүмүүс ч тийм ч бүжиглэл хажууд нэг имид хамт бүжиглчлээ. Яг тийм. Аудиос бол амар тийм өөр юм бэлээ. Тэгээд анх удаага тийч очиод нэг өөрсч байгаа артист гэдэг мэдэрсэн. Тийм одоо тийм бай очиод буудалд очиод яа ингээд менежертэй менежер бүх юмнуудыг бүгэлж өгөөл. Тэгээ одоо яамаар нэмэр вэ? Тим үзмээр нь юу л а тийшээгээ тийм байгаа түүлт тийшээ дагуулад яваад байгаа гэл тэгэл. Яг цагтаа бид нар өөртөө бэлэн байх хэрэгтэй. Тэгэл очих газар руу нэг машин ирээл авч явдаг юм уу те. Вау бид нар ч томорсон биш үү? Нэг тиймэрхүү мэдрэмжтэй. Нэг тийм арай өөр бид нар зүгээр л нэг ингэдэг. Гой. Хөгжим тоглоол ингээ явчих идэг те нэг юм. Гудамж мэтрэлт үзсэн юм байна. Арай тийм өөр гой мэдрэмж басна. Гэрийнхэндээ ч гэсэн бас ярихад гой юм ш те. Би фестивал яваад ирлээ. Аптай жоохон хэцүүсэн бас гэрийнханаас нэг тийм юу эсэх. Дайнтай орсоч. Аа бас тиймгүй чи дараа нь өөр тийш явал яах юм бэ? Чи бодолтой бодолтой. Нэг жоохон тийм бол байсан. Аа аа. Эл гүрэгэл явцсан л та. Тэгээд одоо тэнд очиод бас өөр гоё танилцсан гадаад хамтлагуудтай юм тэмдтэй юм харилцаа холбогдохтойгоо ч юм уу. Тим хүм бас болсон уу? Өөр гоё дэлгэрэнгүй ярил. За ямар ч юм та хоёр татсныг бол мэдлээ. Өөр өөр арт төгсөлтэй өөр юу байна? Менежертэй байсан гэдгийг мэдлээ. Өөр юу болсон юм? Би байцаал чиг. За цааш нь ярмаар нь шүү. Цааш нь. Тайз ямар байв? За. Хөгжим ямар байв? Техник ямар байв? Тэгээ одоо хоёр тайз авах гэмээр манай play time шиг. New wave гэмээн. Тэнгүүт new wave дээр нь болоод ирэнгүүт юм хэдэ дууралт. Яг хөө тэр шинэ Яг тэр жилдээ л гарсан тайм шүү. Яг үндэ бол тийм гой дуугар чадаагүй. Тэр бол жоон тоог унж мунд хармаа гэхтээ. Очроод болонгод мини монитор унж мунаа. Аа яг төв тайзны дууралт бол өстэй амар дуугарчсан. Тэр бол амарсан тий. Тэр бол өстэй фестивал яаж дуугарх өстэй тэгжэл дуугарх өстэй юм гэж бодлоо. Юу гэдэг бүх юм тодорхой тэгэл ерөөсөө яа нэг юм дээ одоо тэр шал өөр юм биш. Буухны техник юм хэлээдсэн. Хоолон дээр юу тавьсан бэ? Компрессор. Тэр дэрийн бид нар бас яг сайн мэдээ. Аа юу автотюн тавьсан байсан юм багта. Уу автотюн тусдаа компрессор дээр ингээд. Аа дугуурлт хийснээс ер нь Монголын одоо энэ ивентүүд даа рок хамтлагуудын одоо за том фестивалуудыг одоо орхиё гэж бодоход одоо та нар ингээд нэг ивентэн дээр очиж тоглоно шүү дээ. Дугуурлтын төвшин ямар байна? Би одоо өчигдөр нэг тоглолтын дээр очлоо. Тэгээд ойрд тиймэр метал ч юм уу рок одоо рок юм да. Тийм тоглолтын дээр очиог байж байгаа өчигдөр нэг очиж үзлээ. Тэгээд хэвэндэл ямар нь бол жоохон хэцүүхэн сонсогдчихсэн. Би тэгээд дундаас нь гараарсан бах ядарсан. Тэгээд би бүр албаар нөгөө юу дисплей хэмжигч гаргаж ирж чад үзэхгүй юу. Нөгөө одоо мэрэглийн өвчнд тасаад. Тэгсэн зүгээр яг ингээд Дингийн үедээ дунджаар average-аар 133 децибел. 133 децибел цогчсон байхгүй. Би тэгэд энэ бол яг ингээд удаан тэнд нэг цаг байгаа хүний жихэнд бол ямар хор нөлөөтэй байж болох вэ? Тэ? Ер нь бол ингээд олон улсын стандарттай чинь нөгөө хамгийн чанга rock festival гэхэд 120 децибел дээр стандартчилсан юм байдаг. Тэ? Тэнгүүд тэр заалан болохоор 133 гэдэг маань амар чанга.
Тэгээ чанга гэхдээ ямар ч юм одоо тийм одоо нэг юм хөгжмөлөг зүйл бахын божигсэл чанга баланс тий. Ер нь бөмбөрл сонсогддог болсон байх лээ тий сүүлийн үед бол. Тэгэл дууч нь их л гоё дуулаад байгаа. Амар хоолойтой л хүнд болоод яг тэгсэн тэгээ яг ялгар сонсогдохгүй ч юм уу. Тэгэхээр бас саунд маань ч гэсэн одоо ингээд жоохон бас асуудалтай байгаа юм байна да. Аа. гэж бодогдсон. Тэгээ яг хамтлагийн хувьд таадж одоо яг тайзан дээр оруулаад тийм их асуудлууд саундын тийм одоо та нар гадны фестивалыг тоглоод мэдэрсэн байх шүү дээ. Тэгэхээр тэр тал дээр юу гэж бодсон? Яг ийм угаасаа саунд бол амар төвхтэйс нэгч шүү дээ. Яа гэдэг юм бэ? Одоо нэг 4 жилийн хугацаанд бид нар ингээд бичээд явсан байхгүй. Тэнгүүт бид нар ч ингээд нэг 50 гаруй жижиг том ингээд газар тоглосон байдаг байхгүй. Тэнгүүт тэр болгон дээр ч очихдаа өөрөө дуугарч байгаа байхгүй. Хам их хитсэн юм. Бид нар яаж дуурхаа мэдчихэж байгаа ч гэсэн тэнцээ очиод бид нар өөрсдөө хараа дуурахгүй гэдэг нь ойлгомжтой болчихж байгаа. Яад байт энэ тэнцээ яа зарим нэг юм дутууч юм те эсвэл саунд инженери одоо ойлгох асуудал ч юм уу те. Тэгэл ер нь бол яг ийм нэг газрын акустик санаа акустик гэдэг ч юм уу те. Яг нэг хамт одоо яг юу юм те. Ер нь бол Trezend Moon гэдэг хамтлаг яаж дуурах ёстойгоо мэдээд байдаг. Гэт оцсон газар болон бид нар өөрөөр дуурна гэдэг чинь бас нэлээд асуудал байгаа юм шиг санагдаад байгаа юм байна л. Тийм байх лээ. Ер нь хэл одоо нөө бас нэг харилцааны асуудал уужлаа байдаг юм шиг санагдсан. Яг нэг үйл хэд бол одоо юу гэдэг очоод бас нөгөө одоо монитор ингэж амаар нь тэгж амаар нь гэдэг юм чижиг газрууд төр ч юм уу тийм. Наа чин боломжгүй, наа чин тэхгүй, наа чин гэхгүй. Чи зүгээр наатаа тоглочих тийм. Гэлтэгдэх ч юм уу тийм. Хурдан залгаалт тоглох гэдэг ч юм уу тийм. Залуу хөтлөгөө ямар их юм ярьдэн гэх мэтчлэн юм хандлагын ерөөд асуудал байдаг. Одоо нэг тийм залуу гэдгээрээ ингэж нөгөө одоо юу гэндэ нэг юм үг хэлэх боломжгүй болох тийм нөхцлүүд бас байдаг байх тийм ээ. Тийм дарамт байгаад байна тий нэг юм атманууд гэх юм. Одоо яг энэ тентх юм бас саунд инженерийг харахаар яг нэг юм би энтэй боосно гэсэн шиг бас хүмүүс бас байдаг хөх тий. Орж ирээд нэг жоохон бас нэ э ахаа гэж ярихгүй ч юм уу тий. Манайх тийм хамтлаг ингэн тийм жоохон тийгэд харьцсан бол аа та нарыг би тэгчнэ гэл тий. Тэгэл шингэлмээр байна гэл тэнгүүт нь шингэлгүй хэрнээ шингэлцэн гэж хэлчихвүүд бас зарим нь а болчлоо гэдэг ч бас хүмүүс ер нь аймар тийм нилэн бас юу л да. Тэгэд хамгийн одоо нэгдүгээр чухал юм гэвэл хамтлаг бол ингээд ерөөхдөө ингээд явцлаа тэнгүүт нэг өөр юм гэсэн бас нэг юм техникийн инженер ер нь бас мембрээр авах хэрэгтэй гэж ер нь тэр бол хамгийн чухал тийм их чухал. Тэр хүн бол яг хаан төцсөн танай хамтлагийн нөгөө сонирхлын ашиг сонирхлын үүднээс ажиллана. Тэгээд дугалтаа мэдчихэж байгаа учраас хурдан цаг бас яан тэгээд асуудлыг бас хурдан шийднэ. Аа тийм. Уг нь бол тэрийг яг мэдрэл бид нар ч нэтэл нэг саунд инженер тэ байсан юм аа. Бага тэ уг нь бол. Тийм тэгээд сая Америк явцсан хоцго яг тэр одоо юу гэрэ чиглэлээрээс гар тийм. Гэтэ жоохон гол нь насан тэнгуут чинь яг нөө саяны хандлага асуудлууд. Зарим хүн чинь ерөөсөө юу явахгүй штэ. Чи ингэ хөдөлчихгүй шүү дээ. Ерөнхийдөө ха одоо би энэ амтыг дуурах гэж байгаа маа ингэж дуурах хэвээр юм байна. Ингээд тэнгүүт чинь тэнгүүт нэг хөөхдөө яг өөд нөгөө нэг машин яг ингээд нэг өөд ингээд араа суучдаг шүү дээ. Тэр шиг ингээд суучдаг. Тэнгүүт нөөд чинь нэг хутлаа нэг холигч байгаа бол тэгээл цаашаа яваад өгчих юм чинь тийм их асуудал байгаад байгаа юм нь бол. Тэгээ ууг нь гоё яг ойлголцоод хамтлаг гоё дуурахчвал ууг нь л гоё болчихгоо л байгаа юм шиг санагдаад байна шүү дээ. Тэгээ миний нэг юм домогийн үнэн хотлог нь мэдгүй нэг юм яриа байдаг. Нөгөө Монгол Скорпион самтлаг ирж исэн. Тэгээ талбай дээр тоглож исэн. Тэгээ тэр үед бол бас нилийн буянгийн жахаахын хөгжмийн динакортуудыг тавьчихсан юм шиг байна. Тэгээ өнгөрсөн зуун бас буянгийн жахаах өөрөө яг ямар хөгжмтэй вэ гэдэг бүтэн харуулсан гэж санагддээ. Нөгөө хөдлөө хотдаг дээр нэг тий стал болсон шүү дээ. Болоход тэн дээр үлгсэн хөгжмүүд бол бараг л Монголдоо бараг байгаа мó гэмээр л бүр ингэ line array ч юм уу 4-5 ураас үлгэж мэдгдсэн байлуу та бүр юм. Үнэхээр супер байсан. Тэгээд тэр үед бас тэр хөч мэдлэл хэлсэн шүү. Тэгээд яг Scorpion самтлагийн нөгөө sound engineer нэрнгүүтлээ нэг flash залгасан гэл үу яасан ч гэдэг лээ. Тэгээд л ерөөсөө нэг юм 10 секундын дотор ихгүй гэл тэгээд дуурахад бол үнхээр гой дуурсан. Тэгээд миний тэр нөгөө домог яриа бол бэлхэд байсан хүмүүс, сэлбэд байсан хүмүүс талбай дээр байгаа юм шиг баг Scorpion-ыг сонссон гэж ярьдیں۔ Үнэн хутлаг нь мэдгүй нь бол тэгтээ домог шүү. Домог шүү. Тэгээ нилээ бас дээр үйтчтэй тэр чинь тийм яг одоо 8 он гэхдээ домог биш ээ 8-аас ч баг өмнө хаа. Бүр нилээн дээр. Бүр нилээн дээр. 2000 оны ихэр байна уу? Баг 90 оны сүүлэр байна уу? Баг тийм. Би бол сонсон. Тийм Scorpion-с чинь бас талбай дээр тоглосон баг шүү тийм. Их жоох л байсан санагт. Тэгэхэд бол тэгж дуурж исэн гэж ярьдیں۔ Тэгэхэд Боингийн жага ах юм бас нууцыг нэрсэн бол уучлаарай. Гэтэ бас
өөрөө өнгөрсөн жил ил гаргацсан учраас ярьсан шүү. Тэгээд яг хамтлаг амт төгжмийн хөгжилч гэдэг юм. Амт төгжмийн хамтлагуудад бол хамгийн бас салшгүй нэг нөлөөтэй зүйл бол энэ саунд буюу одоо тоглолтын дугуурлт гэдэг нэг юм бол амар чухал байдаг. Тэгээд энэ тал дээр бас одоо янз бүрийн тэнд ивент хийж байгаа хүмүүс те ялангуяа тоглолт зохион байгуулж байгаа ч юм уу ямарваа нэг тийм жижиг том гэлтгүү тэр хүмүүс энэ амт төгжмийн хамтлагууд ч ийм үзэл бодолтой байдгаа. Хэрвээ амт төгжмийн хамтлагуудтай холбоотой ивент ч юм уу ямар нэг зүйл хийж байгаа бол номер нэг саунд гэдэг зүйлээ бас анхаарат те тэр тал руу нийлэн хүч хайж байх юм бол бас энэ хөгжил одоо энэ урсгал те энэ жанр маань хөгжөлт маш том дим болно. Дээрэс нь хамтлагуудаа маш их тийм сэтгэлийн те маш урам өгдөг тийм байга болохоор бас энэ саунд гэдэг юм дээр бас хаа хаана бөөнөрө бүр сая илүү анхаарцгаая те. Сэтгэл хөдлөлтөөс яг энэс болол те яг сэтгэл хандж яаж боох уу гэдэг чинь тэгэл те аюу хэцүү шүү дээ. Тэг гой дуугарцсан гой тог гой дуугарч харч юм чи гой тоглолт шүү дээ. Бүх юм даа. Ядаж болоо боох уу гэдэг амар гой. Үзэгчдэд өгж байгаа мэдрэмжтэй үзэгчдийн хүлээж авч байгаа тэр кайф гэдэг бол бас тэр саундаас өөрлөд маш гой. Сонсож байгаа хүмүүс ч одоо мэрэгчлийн төвшөнд гээд бодохгүй гэсэн тэгэл мэдрэгтэй шүү дээ. За энэ жоохон эвгүй сонсож байгаа болов уу гэл хөгж нь бол яг л яваад идэв. Эсгүй болоод энэ хамтлаг нэг юм уу хамтлаг юм гэж. Тийм тийм. Энэ артист нь ерөөсө болоо. Тэр өчтөрийн тоглолтын дээр тийг чарагдсан л да. Би нэг хамтлагыг сонсох гэж очсон байхгүй юу? YouTube дээр дуунуудын сонсож байсан. Тэгээд дуучны аюунаа таалагддаг. Тэгээд яг амт тоглолтын үзээгээд очсон. Тэгээд яг хамтлаг эхлээл дуучны хоолой амт сонсогдоогүй. Тэгээд ер нь ингээл пижигнэл юу дуулаад байгааг нь мэддэхгүй те. Тэгж байгаа л тэгээд мэдгүй нэг манан дундлын юм болоод дуусчихаг. Тэгэхээр бас тэр үзэгчдийн хүлээн авалтанд бас амар нөлөөлчихөж байгаа хэрэг тий. Ууг нь л одоо ч нэг үе бодвол бас ер нь ихэнх газрууд дижитал миксер энтертэй болсон тий. Компрессор, гейтер, гейтмейттэй болсон бас бөмбөрийг гой дуугаргал боломжтой болсон санагдтыг тэгтэл нэг сэтгэл байна уу. Мэдгүй ер нь таних төхөөр хэмжээд бас хайрцангуу ер нь газрууд сайжирсан. Ер нь өмнөчн бол нэг юм Yamaha-гийн 16 замтай миксер хаас агуул байдаг. Тэгээд тэрнийх нь бас яг бүх кнопууд нь ажилтгүй. Энэ зам шатцсан гэж хэлдэг. Тэгээд нэг юм pool range 2 speaker тавьсан. Тэгээд тэрэн дээр л бүх юм явдсан гэдэгс. Одоо ч юм бас нэг нам шингэн гээл ялгадаг болсон ч гэх юм уу. Тэгээд дижитал миксертэй олж мэлцсэн. Ер нь гайгүй болсон хэрнээл яг чанар бол яг л хуучин шигэл таадаг. Яг инженерүүдийн хувьд анзаараад байхад нэг юм чаддаг нэг хүмүүс байна. Тэр маш цөөхөн юм байна. Тэд нар нь одоо том ч юм уу өндөр зэрэглэлийн тим юунууд дээр очдог, ажилдаг. Тэгэнгүүт ийм жижиг хамтлагуудын ийм жижиг ивент ч юм уу тэр зүйл дээр бол яг тэр Монголын яг тоотой хэдэн хүмүүс нь баг очдог. 100 айл дээр үүдэг нь би чаднуудаас. Тэгэнгүүт нэг юм жоон дуршлаг багтай ч юм уу тийм хүмүүс нь очоод ингэдэг. Тэгэхээр яг нөгөө хүний нөөц нь бас сайжраа тий их болвол бас тоглолт болгоно л гоё болох юм шиг. Тэгээ одоо ингээд цөөхөн хідэн яг гоё дуугардаг хүмүүс байгаа гэл тэнгүүт ч өшөө их байх хэвээр юм л өөр жанраараа бас ялгарч байгаа байхгүй юу тийм ч юм тийм. Одоо манад метал хөгжмийг бол амар дуугаргаад байгаа байхгүй миний бодлоор бол. Яг метал тоглолтын дээр очихоор яг метал хөгжим яаж дуугарсан яг л дуугардаг гэх юм. Тэнгүүт инди хөгжим бас гайгүй. Ерөнхийдөө инди амтлахгүй. А манайх шиг пост панк гэдэр болоод ирэм хөтөл жоохон ойлгохгүй болж ирэл наад чи юу тоглоод байгаа гэдэг ийм нэг юм ороод ирж байгаа юм шиг тийм. Шүүгээс өгч юм бол бүр хэцүү шүү дээ. Ингээд байгаа юм нэг юм. Илүү андерграунд тал руугаа болоод ирэнгүүт ойлгоход илүү хэцүү болж хэлдэм шүү. Санагдаад байгаа юм байна. Тэгээ аль аль талдаа санагдаж шүү. Инженертэй ч асуудлаа бид нар ч асуудлаа. Хөгжимчт нь бас өөртөө ер нь баг цагийн инженер ах хэрэгтэй шүү. Ампа яаж таарах вэ? Асуудлаа юу байна гэдгийг бас өөртөө маншлах хэрэгтэй тий. Одоо асуудлаа мэдхгүй зүгээр л муухай дуграад байна. Муухай дуграад байна гэдэг чинь бас айгүй төгтөлцөж байгаа байхгүй юу юм бол тий. Таарын хувьд ерөнхийдөө одоо ямар гитар, чиний гитар юу вэ? Чиний болохоор шууд MIDI-гээр компьютер саунд карт гарч байгаа тий. Интерфейсээр. А гитар нь минийх Telecaster custom. Custom энтрин тий. Mexican Telecaster. Вау, тэгэл гоё дуурах юм байна уу? Гэтэ бас зарим нэг хамтлагууд маань нөгөө нэг өөртөө гитар нь айгүй муу. Тэгээд гоё дуурахгүй нэг гэдэгт нэг пикап нь болдгоо ийм мастай гитар авчичээ. Тэгээд өөртөндөө бас проблем байгааг хардггүй. Тохиолдлын. За бас гитар бол гэхдээ бүр хамгийн чухал гэж боддог. Ер нь л яг жинхэнэ оригинал нэг жинхэнэ сайн гитар ажиж гоё дуу. Тэгэхгүй нэг яг нэг зэрэг залуу хамтлагуудыг сонсгох юм да. Бас гитарын нэг яач ч оролдоод бөмбөнгөл гэж дуурдаг.
бөм бөм гээл те нэг үлээгээд байгаад дараа чадлах нь Рикен Бакертай гарч иж чарч байгаа те. Тэгээд нөгөө төлөвтэй ингээд навс дуурж байгаа юм чи те. Тэгээд тандар юмсэн зэ. Манай бис олонгоо тэгээд үнтэй гитар хэсэл одоо нэг Арам гээд нэг хэсэг нь хужаач байна тийм гитар тэрэн тэгээд яг дуу. Яг л юм те. Тийм үү. Үнтэй биш мөртлөө яг л тэр хүсч яа дуурлын гарч те. Гэтэ ингээд том тайзан дээр очиж голдогдчих таах байхгүй. Аа мастай ч гэдэг юм уу те. Том тайзр бол бейсээ салж байгаа. Тэнгүү жижиг тайзууд төрлөө яг дууралтаа гарах юм талтлаа тэр нь. Тэр нь зөвхөн мэдхгүй нэг юм шиг юм. Учраа бол олол олцсон л байгаа юм тийм байх тийм яг. Жижиг тайзуу за нөгөө юугаа англи авчих. Тэр нэг гитарнаас гаднаас эффектээр найруулах нь аим чухал байдаг. Тэгэхгүй л нэг процесс ойлгонгод нөгөө дисторшн гээл аим уулж орж ирдмэрдэг юм уу тийм. Тэнгүүт бэлтгэлийн байранд ч одоо бид нар солонго зүгээр байдаг. Тэгвэл том тайзан дээр очингууд өөр очдог юм уу тийм. Сайн би тийм асуудал гаргасан. Тэгээ заавал нэг саунд чекгүй саунд чек хийж ордог ч тийм дээ. Яг нэг хамгийн асуудалтай дуугаар тоглоод үзчих гэсэн юм шиг. Яг бүгд бочгондгаа. Тэр хэсэг. За. Яа Unitel компани манай подкастыг дэмжиж хамтарч ажиллаж байгаа. Тэгээд Unitel-ийн дараа төлбөрт хэрэглэгчэд 30 мянгаас дээш багцтай хэрэглэгчдэд A-Music-ийн үнэгүй үйлчлэгэний эрх бэлэглэж байгаа юм байна. Бэлэгл юм да тий. Тий 6 сар. 6 сар шүү дээ. Бэлэглэж байгаа юм байна. Бэлэг гэхэд бас арай биш ч юм уу 6 сар гэхээр бүр юм. Тий. Амьдралын шийдэд өгчөж юм шүү байна. Тий 6 сарын турш одоо үнэгүй гэр одоо Монголын хамгийн том дуу хөгжмийн сангаас дуртай хөгжмө сонсох эрхийг оюуны өмчийг хамтдаа дээдлэе гэдэг шүү дээ. Тий бэлэглэж байгаа юм байна шүү оюуны өмчсөө. Дээдлээд хамтдаа A-Music-э сонсцгоё гэж уриалж байна. Хуйл ёсны аа тий. Их хорнер үрийн төлөйхэн дэрүүр гүн гэртэр хмэр хамаанд мэр хэрх сонцтой тарих гудамжны арын нэр гүн цаг уу төр барих тэдний гүшэ тэнгэр барих мөнхертэн миний би мөнх тэнгэр дор өрийн зөвхөн Unitel-ийн дараа төлбөрт Entertainment багцын хэрэглэгчид A-Music application-ыг 6 сар төлбөргүй ашиглах хэрэгтэй. Оюуны эмчийг хамтдаа дэдлээ. Дуу хөгжмөөс зогсошгүй хязгааргүй мэдрэмжийг аваарай. A-Music-ийг та сонссноороо Монголын артистууд дуудчихд те. Тэрний ард бас энэ салбарт ажиллаж байгаа маш олон арын албаны ажилчид те бидний ярьсан саунд инженерүүд хамтлагийн одоо гишүүд продюсерууд менежерүүд те тэр болгоныг бас дэмжиж байгаа шүү зөвхөн артист биш тийм ээ тэгэхээр маш олон энэ зах зээл дээр амьдарч байгаа хүмүүс өвөр өгөөчтэй зүйл шүү те залуу хамтлагуудын цааш дуурам бүтээл эднийг бол маш их дэмжлэг болж байгаа зүйл учраас хамтдаа оюуны өмчийг дэдэлж A-Music-а сонсцгоё гэж уриалж байна. За. За өргөжлүүлээ яри тээ. За сая бол саундын асуудлыг ярьчлаа. За тэгээд хөгжмийн зэмсгүүдэд ярьчлаа. Тэгээд фестивалаа ярьчлаа. За та нарын зүгс өөр гоо ярмаар. Тэгээд хамаагүй хэлэх юм байвал одоо залуу хамтлагийн хувьд бид нарт ийм байна тээ. Монголын урлаг ийм байгаа учраас болохгүй байна. Ингмээр байна. Эдгэр болохгүй байна. Бодлоо танаа хөгжмүүд бас гоо киноны саундтрек бол гоё юм шорт фильмийн ч юм уу тий эсвэл юм уу инди кинонуудын саундтрек болов за бүр арилжааны киноны ч саундтрек болж болохоор бас юм ганц нэг гоё хэсэгт нэг юм өрмөц учраас бас яг тохирсон сцен дээр л аюу гоё наалт баг гэж боддог байхгүй манах болсон шүү дээ тийм ч коуч гэдэг нэг кино оо нэг сагсан бөмбөгийн тийм дээр манай дуу саундтрек аа тэр киноны хатлаар ярил бүгэн хэмжээний богн бүрэн хэмжээний тэгээд Улаанбаатар фестивал гэж болдог шүү киноны. Тинчээ ерөнхийдөө бол оролцоод тэгээд шилдэг зохиолвцсан билүү шилдэг явцсан билээ. Шилдэгдэх хөгжим OST юм шүү. Арайгүй үлээ. Арай тэр шүү. Тэсвэл санаж галтай гэж. За тэгвэл одоо яг юу гэдэг тэгж бас саналтай явах ямар байсан ингээд те кинон танаад байгаа шиг л яаж гэдэг юм. Скот яг энэ явдал яаж тохиолдов юу бас энэ одоо явдлын талаар ярил. Натрал нэг ярьсан л хот одоо их сайн санддаггүй ямарсан тийм. Тэгээ толгойд төр бодгдсон юм л өөр киноны хөгжим болох нь айгүй гоё. Би өөрөө амар кино үзэж байлаа. Тэг гол нь яг киног нь үзэх гэж боддог байлаа. Хамгийн их тийм. Яг за танах ингээд ийм кинонд саундтрек гэж ингээд ашигламаар байна. Ингмээр байна. Тэнгүүч шууд л тэр АТ тэгэ ч юм уу тийм биш. А киног нь хэзээ үзүүлчих юм бэл.
очоод яг үзээд таарах уу таарахгүй юу те. Тэгээд тэр киноноос яг ямар кино вэ? Тэрнээс шилтгаалаад ерхийд бол киног нь үзчих амар гой санагтаад. Тэгээд нэг тийм хөнгөн инди маягтай нэг тийм кино авах. Нэг тийм цохгүй бол биш. Тэнгүүт нь за за окей. Тэгээд а гэрээ хийгээд нэг тийм хэмжээний бас дийл хийсэн баг те. Вау. Манай нэг видео хийж өгнө гэсэн. Аа, хийж өгнө гэсэн. А бартер юм байна те. Бартер байна. Ярьчихгүйсэн үү? Зүгээр. Түүнээс яг кино хийдэг хүмүүс юм чинь бас айгүй гоё видео хийх байхаа. Тэгэхээр танах бас яг гоё нэг шин зүүн дуун дээр яг гоё юм бодож болох ч юм. За нөгөө төг. Аа те. Одоо л бааш те. Одоо л. Бэлтгэлийн байрны яаж вэ? Дахиад одоо энэ хамтлагуудад тоолохтой асуудал үү? Бас нэг юм ялчих бэлтгэлийн байрэд. Аа. Одоо тэ нэг рекорд хийдэг газар та бид бэлтгэлээ гэвэл вау. Энэс манай нөгөө нэг бугагийн л одоо гавьяа гарах. Энэ буга нэрээ ямар буянтай хүн бэ? Залуу хамтгууд сонсч ийл энэ хүнийг олж ус. Инстаграмын дагаарай. Бугаахыг шээ. Бугаахыг хөөгчэй л явдсан шүү дээ хоёр. Продюсертэй очиж юм гоё юм лээ. Тэгэж. Тийм ээ. Та хэдийн хувьд бас ямар нэгэн хамтран ажиллах гэрээ байдаг вэх те? Эсвэл юм бас найзын дундаа юм уу, нэг ахトゥугийн харилцаа юм уу? Эсвэл бас нэг юм нэг яг продюсингийн гэрээ. Тийм. Яг амар сайн найзууд. Аа тэнгуүтэ нөгөө талд болохоор ажил бол тусдаа. Тэнгуүт юу нэг хід бол дийл бол байгаа. Тэгээ яг тэрнийхээ дагуу явчих. Гэтэ яг гарын үсэг зурсан. Аа болох. Тэгээ зурнаа л гэдэг шүү дээ. Тэгээ жоо зурьяа л гэдэг шүү дээ. Жоо хоод болоод ирэхээр зурьяа гэж байна. За одоо энэ хэдэг яг нэг бичгээр нь батлахгүй бол бас. Эвгүүдэж эхэлчихсэн шүү гэж зурх нь шүү дээ. Одоо ингэ шинэ хамтлагууд Монгол да 4-5 жил хамтлаг болоо явчлаа. Одоо залуу хамтлагууд төх зөвлөгөө гэж байна уу? Одоо Улаанбаатар ч юм шинэ хамтлаг байгуулж байгаа залуучууд байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь ингүүл зүгээр юм байлээ. Энийн жоохон хэцүү юм байлээ. Энийг анхаарах хэрэгтэй юм байлээ ч гэдэг юм уу. Яг дуу хөгжим гэхээсээ гадна бас энэ ч өчнө асуудлууд байгаа шүү дээ. Тэгэхээр залуу хамтлагуудад ер нь өх зөвлөгөө ч юм уу. Тэг одоо та нар залуу хамтлагууд гэхдээ бас ингүүл зүгээр юм болов бид нэр иймэрхүү үзэл бодолтой байна гэсэн юм байна уу. За техник талаас бол чи ярьсан дэр. Яг бич нэг чухал юм шим өртлөө нэг тийм эвгүй зөвлөгөө өгчөөд би нэг анх хэмжээгүйсэн байхгүй хөгжин тоглохтой ингээд хэмжээ дандаа зүгээр шүү дээ. Тэнгүүд хэмжээгээ яаж олсон бэ гэхээр сонсож биш. Нэг дилей педал ингээд дарангуут ингээд гэрэл автаа шүү дээ. Тэнгүүд энийг педалыг харж ингээд хэмжээг олдог. Гэрэл нь асангуул ингээд дарддаг хамт. Тэгэхээр хэмжээ жоглаа гэсэн. Хэмжээ бол аяр. Тэгэхээр хэмжээг нүдэрээ сурсан байна шүү дээ. Жихээрээ биш нүдэрээ сурсан. Яагаад хэмжээг олчих уу цаашаа явчихна гэсэн. Тэгэхээр ер нь бол ер нь аль гэхдээ нэг одоо ингээд хэмжээг ингээд бас алгадчих бол ингээд ташны шүү дээ тий. Яг оо ташхийн үед ташин тэнгуэл нөө хурдан удаан гэдэг чинь асуудал болчиход байгаа байхгүй юу? Тэгээд би зөвхөн тий. Тэгээд BPM энэ үнийг амар ойлгоод хэмжээний амарсан асуудалтай. Тэсэн бүтлээ дууралт гаргах, тоглох мөглөх нь бол амар гоё яваад байдаг. Гэтэ одоо ч хамтлаг дээр тоглоход асуудалгүй л дээ. Жохоо өөр хамтлаг дээр орохоор тэр нь буцаж сэтрээд байдаг шиг байлээ. Юунд та чи 4-4 явж байгаа л тэндээс 8-6 мөргө болоо солигдсон шууд ингээд болоод байна шүү дээ. Бодоод шууд сэтэ хагаад хэлсэн шүү дээ. Шууд фолинг багсгаад хэлсэн шүү дээ. Нэг сэний мэдл. Би болохоор нэг юу л song writer-аас нэг боддог байхгүй. Одоо дуудсах байх гэх юм уу гэдэг. Тэнгүүт чинь одоо ингээд дуудсах байхад эхлээд хөгжим skill enter бол мэдээч хэрэгтэй, practice хэрэгтэй. Гэтэ тэрнээс зөрүүлээд одоо хэрвээ чи өөрөө дуудсахой гэж бодвол хамтлагч одоо нэг хүн, хоёр хүн дуудсах гэж байна тийм. Тим бол илүү их өөрийгөө олох гэх юм уу. Тим хүн талаас илүү нэг хувийн нөхцөл гэх юм уу да тийм. Байвал зүгээр юм шиг байна. Илүү их уншдаг ч юм уу, илүү их юм үздэг ч юм уу тийм. Өөрийгөө юм хийж байгааг эхлээд эхлээд хийх хэрэгтэй тийм. Тэгэхгүй бол нөө амар копи тод байгаа байхгүй. Нэгдэлтэй болоод ирэнгүүт нэг ч юм гой санагч гоо тэрнийхэн дугуултын шигэлч марсан гэдэг. Тэр гой юм санагтан гоо тэр рифийг авчмаарсан гэдэг тийм. Тэнгүүт нөө буцаагаад өөрийнх нь тэр нөө нэг одоо тоторох юм гарч ирэхгүй гэдэг ч юм. Тэгээ яг нэг нэг үлхэд л бол нэг хамтлагийг яг үтчихээ гэж байж байгаа гот чинь дахиад бүр гадны биш Монгол хамтлагийн дуу давхар явчихаа байх. Өө тэр хамтлагийг коверлаад байна уу гэхээр үгүй байгаа гэдэг тийм. Тэгээд үг мүгээ ч гэсэн яг боддгоо ч юм уу нэг тийм тарж байгаа одоо тэгэл дуулахад гой сонсогдож байгаа нь юу вэ? Тэгээд утган утга хамаагүй гэдэг ч юм уу. Тэнгүүт чи яг одоо амьд үгчм чин тэгэл уурлах штэ тийм. Тэнгүүт чим чи хүний дотроос пашн гарах хэвээр. Тэр дотроос яг тохиолдсон юм аа гэх мэт. Тэр оригинал юм байх хэвээр тийм. Одоо мэдээч инфлюенс бол байгаа. Гэтэ копи байж болохгүй гэдэлт өөрөө айгүйх тийм. Одоо юу гэм боловсралтай их юм цаашаа ер нь нэг боловсруулах тийм. Өөр төр нэлээ ажиллах гэх юм уу. Зөвхөн хөгжмөөс гадна нэг
хөгжиж дууцах байх хэрэгтэй юм шиг надад санагдаад. Одоо сая арт гэлээ шүү дээ, тэ. Хөгжим бол урлаг гэдэг. Одоо яг энэ Монголын аймт хөгжим, рок хөгжмийн сонсогч гэдэг бол маш цөөхөн байгаа. Тэгээ Монголын хөгжмийн зах зээл дээр аймт хөгжим, рок хөгжмийн эзлэх байр суулгууд маш жижиг болчлоо шүү дээ. Өмнөх үеийг бодвол сонсогчд нь бага байна, тэ. Энэ тал дээр одоо энэ дээр одоо яавал энэ сонсогчдод буцаад тэ ирэхүү ч юм уу, эсвэл одоо YouTube-д ямар ч хийслээс нэг тийм надад бол тийм нэг амир имзэг санагддаг энэ яг чиний хэлж байгаа арт гэдэг энэ гоё урлаг ингээд сонсогч багтай болоод байгаа нь айгу харамсмар санагддаг байхгүй. Энэ тал дээр та хэд юу гэж боддгоо, сонсогчдыг өөрчлөх ёстой юу, эсвэл хамтлаг нь өөрчлөгдөх, дууч хамтлаг артистууд өөрчлөгдөх ёстой юм уу, эсвэл систем нь буруу байна уу гэдэг юм. Тэ? Тэрэн тал дээр ямар бодолтой, залуу яг дунд нь хөгжим хийгээ явж байгааг хүн юм. Ер нь бол тэгээд системийн л ерөнхийдөө бол асуудал багла гэж бодож шээ. Яг одоо нийгэмд чи өөрөө одоо юу гэдэг боловсрал урлаг орч хамгийн түрүүнд ууган байх хэрэгтэй байхгүй. Тэнгүүт миний бодлоор бол яг ингээд манай нийгэмд болоод тэрэнгүүд соёл буюу урлаг өөрөө амар хоошо өгтдсэн. Тэгээд боловсролын салбар бас амар хоошо татгдсан. Ингээд ирэнгүүт энэ хоёр чинь нөгөө санхүүжилт тэгээд хүн сонирхох те одоо тэд нар чинь тодорхой хэмжээнд ууг нэлээд урд явчиж энэ систем чи өөрөө хөгжих хэрэгтэй. Тэгэхээр тийм системийн л нэг юм байгаад байна уу гэж. Тэр урд нь гаргаж тавих нь одоо хин илүү одоо сонсогчд нь илүү хамт хөгжмөөр эхэлж ойлгож ийж хамтлагууд нь урдаа гарч хүмүүс бол хамтлагууд нь өөрсдөө төрүүлж урд нь гарч эрсдэл гаргаж урд нь гарч сонсогчтой ингэж татах хэрэгтэй гэдэг нэг юм. Хамтлаг нь артист л өөрөө төрүүлчлэх гарна л та тийм. Эхлээд ойлгохгүй байж болно. Гэтэ явандаа тэр чинь нөгөө боловсрон гэх юм уу тэ. Тэхийн талд урд гарахын тулд тодорхой хэмжээнд дэмжлэг хэрэгтэй байгаа хөөх. Санхүүгийн ч юм уу тэ. Скон бол одоо юу гэдэг event хоолууд ч юм уу тэ. Дугуйлт ч юм уу сайн. Тэр асуудлуудыг чөлөөтэй орон зайгийн өгчих юм бол артистууд өөрөө хүссэн үсээгөө урагшаагаар чөлөөтэй юм а хийх орон зай бүрдчих юм бол араас нь аудиенс өөрөө тэрийг дагах болох ха. Culture үүсэх болов уу. Санхүү гэхээс илүү яг үндэ санхүү биш тэ, бид нар тэгж тоглох газар байвал тэ. Тийм, нэг тийм тоглох газар нь ингээ олдлого ч юм уу. Тэгэд одоо гадны фестивал руу Монголын хамтлагууд голөгдөхгүй явах боломжтой шүү дээ. Тэнд ч тэнгүүд айгүй асуудал үүсэж байгаа юм болоо. Дахиад сайнний асуудал болохгүй тэ. Тодорхой хэмжээнд одоо яг нэг нэг үйл хэдэлт бол өөр жанрын артистуудыг бол дэмжиждэг байхгүй. Багч гэсэн ерөөхдөө бол тэ. Амьд хүчин болоод надад л чинь бид нар ч мэдхгүй хүмүүс эрсдэлтэй байж тээ дэмжлэг байхгүй гэдэг ч юм уу тийм. Эсвэл илүү төвхтэй голон гэдээ бодчих надад ингэ гэдэг ч юм уу. Тэгэхээр жоохон систем өөрөө бид нар жоохон боломж олгочих юм бол яг тэнчэнэс чанар чанар гүнх шүүхтэл тэгээд аудиенс бол ингээл багхад бол нэг калчер үүсэл эргэжчих болвол гэж би бол боддог шүү. Тийм. Яг л бас санал нийлж байна. Ер нь үдгчдийг бол нэг тийм үдгчд бол бас яг ингээд юм байгаа зэгт бол үзгэл баг болоод тахт бол ингээл яхах тий. Тэгэл ер нь бэлэн байгаа. Тэгэ хүний тоо яг хуу зах зээлийн хувьд л жижигэн ч гэсэн ерөнхийд бол саяны асуудлуудыг бас гой болгочих юм бол үзэгчд бол бэлэн яг тий. Сонсоход бэлэн гэх юм уу яг ингээд дагахад бэлэн гэж бодож байгаа. Ер нь хэнийг ч хамаагүй. А тэнгүүт бас нэг асуудлыг дүрцэн тэн дээр би бол менежментийн асуудал гэж аймаа хэлмээр байгаа байхгүй. Ер нь бас яг нэг менежер гэж нэг хүн бас байгаа. Заавал ер нь байгаа шүү дээ. Ер нь одоо бүр яг Америк ер нь дэлхийн бүх артистууд яг нэг өөрийн менежертэй. За менежер гэдэг менежмент гэдэг юм бол амар бас их чухал. Санагддаг тийм. Яг одоо юу гэдэг зүгээр та нарыг бүклэе гэж бодоход шууд чамтай ярих хэсгүү байхгүй ер нь. Тэгээ би ч өөрөө мэдхгүй асуудал ихтэй. Тийм. Менежер уу байл. Тийм. Тэгэл ерөнхийдөө бол одоо ингээд компаниудтай ч гэсэн яриа хөөрөө дил хийгээл юу гэдэг дэмжлэг туслалцаа авахд та нар бас өөртөө очих хэсгүү байхгүй. Тэгэхээр нэг заавал мэрэгжлийн менежер ч юм уу тийм хүн бас бэжиж бас яг хамтлагийг төлөөлж бас хамтлагийг ажилтаа болгож хамтлагийг ингээд cash flow мөнгөний юм шиг урсгал үүсгэж уусаад энэ чинь бас нэг талаараа бол бас компани шүү дээ тий яг бас нэг л байгууллага шүү дээ ер нь бол ашигын төлөө явж байгаа тий гэхдээ өөрсдийнх нь passion хамгийн түрүүнд байгаа яг rock хамтлал тэр нь болж хултай яг өөрсдийнх нь хүсэл сонирхол тэгэхээр ер нь нэг team бас менежментийн тал дээр Монголд бол амар их асуудал байдаг гэж би хартай. Тэгэл гадны амтлагууд ч яг тайзан дээр дөрвөн байгаад байгаа гэхдээ ардталт нь бараг 40 байхгүй яг үндэ тэ. Бодиг ордоос ахуулаад та бүгд ууш стилист зөвхөн үсний стилист тувцсны стилист тэ. Тэгэл артворк альбом юу байдэн бүх юм дээр юм. Тайзны инженер гэрэл мэрэлтэй 3 ч зөксөж байгаа тэ. Амар байх. Нэр та эдмэн тийш явахд нөгөө technical rider гэж авсан. Дээрэс нь бас нөгөө hospitality rider гэж авсан уу? Одоо нөгөө яг тэнд очиход та нарт тайзан дээр
одоо ус 5 байх хэвээр өндө energy drink 3 байх хэвээр ч гэдэг юм тийм аа үгүй зөв technical right бол авчихсан. А technical авсан тий. Одоо усамдаагаар дутаагаагүй манай. Тий. Манай Playtime дээр болохоор гаднаас ирж байгаа одоо DJ хамтлагууд ингээ бас technical rider дээрээс нь hospitality rider гэж байгаа. Тэр нь болохоор яг тайсан дээр таад яг юу хийх болох вэ? А мөн бас бус төвд тий. Тэгээ ер нь бол тайсны rider-ууд ингээ хараа сонирхот бол хүн хүн бас ингээ сонирхол өгдөг choco pie ч гэж байгаа тий. Юу гэдэг нь яг ингээ тайсан дээр choco pie идэх бол болдог ч гэдэг тий. Мэдгүй. Тэгээл им energy drink red bull-ness 5, sprite-ness 3 ч гэдэг юм уу. Тэгээд shot юуны Jack Daniel's нэг bottle ч гэдэг юм яг бүр тийм яг specific юмнууд байт юм лээ. Тэгээд им хүнжил тий. Тэр нөө зочд буудлынх нь бас доторх өрөөний юм дээр бас тэр нахар орж ирдэг шүү дээ тий. Заавал тийм байх хэвээр тэдэн альчуур эдэн юу баг суултуур нэм мөнгөтэй байх хэвээр ч гэдэг юм уу тий. Тэр яг бүр амар specific юмнууд байт юм билээ бүр яг юм. Тэгээ тэдрийг чинь бас ингээл play time бүгдийн бас тий одоо ирж байгаа 100 100 гадаад артистуудад ингээл hospitality Монголд ирээд гой байсан шүү гэж бас тий дахиад ирнэ ч гэдэг юм. Эсвэл магадгүй тэдэр маань буцаж гэртээ очиод бас нөө fellow artistуудтай за Playtime festival бол бас үнэхээр гоё юм билээ те тийм бол монголчууд ингэж хөгжмийг сонсдог юм байна. Үнэхээр гоё цочломтгай арт хүм байд юм байна те. Яг тэнд бол би үнэхээр safe байсан ч гэдэг юм те. Ингээд бас цаашгаа энэ чинь ингээд ам дамжин шүү те. Тэгэхээр манай Playtime festival бол үнийг үнэхээр мэрэгжлийн төвсөнд үнэхээр сайн хийж байгаа. Тийм болол яг гадны хамтлагууд чинь ирчээ дараа жил дахиад ирэх гэдэг. Тийм. Миний санджаар Fin гэдэг нөх Японы хамтлаг өөрсдийнхөө саналаар дараа жил нь бид нар энэ жил дахиад очих гэдэг бүр өөрсдөө хэлээд ирчихсэн гэж санагдчихээн. За, Motorama ч гэсэн бас энэ жил дахиад ирж байгаа гэсэн. Тэгэхээр бас тэднэрт бас гоё л хэсэн баг. Тэгэхээр бас энэ давтан ирж байгаа хамтлагууд бол амар сэтгэл хөдлөсөн баг. Тэ, тэ. За, бус хамтлагууд бол бүр зарим нь үнэхээр айхтар том том хамтлагууд ч гэсэн юу гэдэг юм. За, өнөө жоох энэ жил хямдруулчаа дахиад очие. Мм байгаа юм шиг үлээ. Nice. Тэгвэл одоо үнэхээр л гоё. Бүх юм нь ингээд бүрдсэн амар комфорт байсан болоо л юм. Тэгээд өнгөрсөн жилийн моногийн тоглолт бол тэр бол яг бас яг амьдрал тим тоглолт бол тохиохгүй гэж бодож чинь тэр цаг өөрийн үйл явдлыг бол бас яг нэгэн бүр яг юм захиалгатай юм шиг. Яг бас хин хинбэ гэдэг бас тэнд харуулсан тий. Яг хин яг жинхэнэ play time чим бэ? Амтинт яг ингээл тэр чин бороо нэг эхлээл нэг шивэрч ирсэн. Тэгэл ерөөсөө яг ихтэй амар ороод нэг тэ юу яваал тэгэл яг тэр би санаж байгаагаар яг л төв тайзны урт бороо улам ширүүлсэл тэ моно гарах төгт улам ширүүл ширүүлсэжсэн аяг тэр нэг ингээл амар аян цагсан ч аашсан дэс нөгөө яг эхлээл тэ аяа араас нь ингэж ороод бүр юу кино юм аа тэ байсан юм шүү дээ цаг агаар магаар цаанаас тэ тайм бас яг жилийн өмнөс цаг агаартайгаа ч үгүй яг гэрээгээ хийсэн ч гэж Тийм. Тэгээ яг моногийн цаг дээр Адер Борог амар энэ за 100 сая долларыг хилээ. Хитүү хүн бороо буудах бороо буудах гэж. Бас нэг талаараа байж болно шүү дээ. Тэр чинь бууддаг шүү дээ. Тийм дээш пуужингаар тэгээ бороо оруулдаг шүү дээ. Тэр пуужингийн буудлыг бас гачуурын уулан дээрээс хин нэг хүн хийцэн ч юм бэл мэдэхгүй шүү дээ. Ер нь бол тэрийг би бол яг ийм coincidence гэж бодохгүй байгаа ер нь бол. Аа. Тэгээ хань болд чи итгэх хамтарсан байгаад цаг уур монотой ийм хамтарсан яг ийм хамтын перформанс байсан гэж бодчих. Яг тэр хөгжмийн нь бас нэгэн усан тийм юугаар илэрхийлсэн ч юм уу. Тэр аянгын яаж захиулсан бах вэ? Тэр аянго. Тэр гэрлийн эффект ч гэж бодчих. Нэг амар сайн гэрэл тавиад тийм да. Аянг бонусанд нь явц. Гэтэх ч юм уу тий. Тэр бол нэрэн гэсэн үнэхээр зээ. Нэр нь мартагдахгүй байсан. Тэрээс энд мөн хамтлагын хувьд за тэгвэл play time-ыг таа өөрсдийнхөө та нар хувьд юу яг нэг үг таа яг ингээд тодорхойлвол за бидний хувьд play time бол юм. За чи хэлэх үү? За чи хэл. Тэгэл одоо зуны хамгийн хүлээдэг би нэг аюугаа хөндлөх юм уу тий? Энд гэхдээ нөө анхлын ахлагчаас өөрөө сэтгэл зүйч болооч тэр чамаа бүрээ ингээд юм бацсан хөшөөлтэй болгоод юм сурхсан юм уу? Тэгээд наача зайлгийн шүү. Сэтгэл зүйч миний хоол давшилт явуулаад энэ хүнийг бацсан байгаа юм шүү. Тэгэл өнг алдаад их нэ. За хаа шүү гэх юм. Энд чи автоман гэж. Play time болвол ингээд өмнө болоод ирэнг үз уд цосогч байгаа шүү дээ. Тэгэл амар гоё нэг тийм үгээр хэлжлэхгүй нэг мэдрэмж яваад. Өөрөө яг оролцоод яваад үзэнгүү тэрний артлынх нь юмнуудын яг мэддэг болоод тэрнгүүт үх ийм юм байт юм бахтай гэмээр нэг тийм амар системтэй. Тэгэд одоо үнэхээр өмнөх хүн тэр гоё амтлагуудыг сонсох гол бүгдлэл ингэ сонсдог гэсэн л одоо тэ энэ жилийн урайн юу юм.
ямар ямар газрууд нь яаж байрлаж байгаа. Одоо Playtime яг юу зорч байгаа. Тэнд нь бид нэр өөрсдөө бас яаж байх хэв гэдэг ч юм уу те ингээд бүр илүүтер фестивал лаг байх тусмаа бид нар өөрсдөө дагаж хөгжих хэрэгтэй болж таарч байгаа байхгүй юм хэд бол. Тэгээд мэдээгүй Playtime бол миний бодлоор Монголд байгаа хамгийн том, хамгийн системтэй дэлхийн стандартаас ерөөсөө дутгаар үү юм дэлхийн фестивал гэж хараад байгаа. Ерөн баг одоо Азтаач бас нэг юм байна шүү. Тийм, хамгийн том болж байгаа. Тэгтээ Азийн фестивалууд гэхдээ сүүлийн жилүүдэд амар болж байна л да. Амжилттай болж байна. Манай Playtime бол бас яг хамтдаа дагаал том. Гэхдээ Fuji Rock Playtime хоёрын яг ингээд лайнапыг харахад нэг зүрүүг үлдсэн шүү. Ерөн бол тэгээ Playtime л очоо ирэх гэж хүмүүс бас гадаад бас төрч юм. Тийм шүү. Энэ жил орсууд ч юм уу урдаас ч юм хайс хэлний цаа их ирэх болов тий моторама ирэх гэж байна. Бас моторама үүсгэх гэж улаад бас нэлээд хүмүүс ирсэн шүү дээ. Тий. Тэгээд яг үнийн хувьд яг сүүлийн жилүүдэд хүмүүсийн хэл амрах гарч ийн л та. Ерөн дэхтэй фестивал бол яг л энэ зарчмаар бүх юм байдаг. Харин ч бид хэд харин эхний 10 20 10 хэдэн жил бол үнэхээр дураараа зэрэгжилж ёстой нэр яасан тий хурсан газраа майхна байсан тэнгууд яг одоо бол яг л зарчмын дагуу явж байна. Бүр ерөөсө бүр том фестивалууд бол баг очсон спот болгон дээр мөнгө төлөөд бүр VIP ариадаас зүгээр нэг шот авч байгаа л 10,000 долларын өрөнд орсон санаа нэг бас байдаг юм би л ер нь фестивал дээр. Тэгэхээр бид нар бол ер нь бол ийм олон том хамтлагууд, ийм олон одоо 3 өдрийн ийм фестивалыг яг тэр зэрэг үнээр үзэж байгаа гэдэг бол баг баярлахаар шүү. Нэрэ гадаадууд бол баг Cigarette After Sex-ийг 100 долларт л баг үзэх гээд. Тэгээд онгоцны нислэгний хямдхан байвал ингээд бүр амар их ирэх боломжтой байхгүй юу? Тэгэхээр онгоцны зардал мартлаг амар их юм болно шүү дээ. Ер нь бол баг 100 доллар л гэсэн үг шүү дээ. Ер нь баг ч хөрөхгүй ч байж магадгүй тий. Тий. 100 тийм тий. Маш хямдхан л гэсэн үг л дээ. Тэгэхээр line up-с нь одоо амар таалагтаад байгаа шүү. Хүмүүс жоохон юу ялгах шиг үлээ. Яг үндэ бол амар тийм шин ийм нэг юу санагтаад байгаа хгүй юу. UK culture үүсгэж байгаа нэг тийм арай өөр line up шиг юм. Хүмүүс яг цаасан дээр харахаар ийм гадны амтлагууд нь том байгаад байгаа гэдэг бас тийм мэдхгүй байгаа даа. Тэ. Гэхдээ тэмцэнээс болоод тэр нэг хүмүүс дахиад очоод нэг шин юмнууд эхлүүлэх боломжтой тийм нэг гоё. За тэгвэл тэр шин залуу line up дундаас санал болохоор за одоо тийш Playtime явах гэж байгаа юм ба штэ. Тэгээ шинэ залуу хамтлагууд байгаа штэ. За энийг очиж энэ хамтлаг артистыг очиж сонсвол айгүй бүрт шүү ч юм уу. Тийм санал болох одоо тэр line up дундаас ер нь бүгднийг л тэгэл сонсож байгаа л яг өөрийнхөө гоёыг л олоод авсан л гоёх ер нь бол. Гэтэ ихэнх нь ингээ мэдхгүй хамтлагууд байгаад байж сонсож штэ сонсоогүй те. Тэнгүүт энэ их миний хувьд энийг санал болгоё гэдэг нэг ч юм уу хоёр юм артист санал болгоо. За би өөрөө зүгээс дуртай гэх юм бол та надад тэр Monteblue гэдэг хамтлаг бол айгүй гоё байна. Monteblue бол айгүй гоё. Main stage дээр үү те? Гэтэ new wave дээр. New wave дээр. Monteblue өнөр яасан сонирхолтой хамтлаг шүү. New wave stage чинь ер нь айгүй гоё байгаад л шүү. Мэтэл ч гэсэн ер нь. Өнгөрсөн жил new wave stage бол бас main stage тэгээ ер нь бол бас мөрлөлдсөн шүү дээ яг хүн яг үү дээ яагаад байгаа юм бэ гэдээ бас ингэсэн шүү дээ. Нас баг шүн үүр цайтал мэтэл явсан шүү дээ тийм бүр ер нь тэнд бол баг нэг хараа ялт байгаагүй шүү. Энэ жил баг тэгвэл ах нь болох юм байна. Жил баг new wave stage маань бас алах واخа гэж бодож чинь. Тэгэд манай M Music-ийн podcast манаас Playtime-тэй хамтарч ажиллаж байгаа. Playtime маань 7 сарын 6-наас 8-ны хооронд 3 өдөр болно. Тэгэд бит хит маань бас яг Playtime-ийг гаран гартал биш болон болтол 7 хоног болгоны 3 дахь төс юм. Гой Playtime-д оролцож байгаа хамтлагууд аваарч гой ярилцсан. Өнөөдөр бол Тресэн энэ мөнийхөө очроо оглох хоёрт өнөхөр сайхан ярилцлаа. Гой танилцлаа. Бас та хоёр эхлэхдээ бол ахаа гэжсэн бол одоо бол андаа болоод бас туслаа. Playtime-д тийм хөө юм гэдэг багтай гэж бодчих. Тэгээд ямар ч сайн агай гой ярилцлаа. Тэгээд ер нь бас цаг хугацаа маань төгсөн байна гэж бодож байгаа. Нилээн гоё. Яриа өрнөлөө. Тэгээд бүүнэр Playtime дээр уулзцгаая тий. Playtime дээр уулзцгаая. Баярлаа. Өрсөн. Баярлаа. Окей, баярлаа. Үзэгчдээ баяртай. Туана Баска хоёр байлаа. Оргил очроо хоёр байлаа. Очроо оргил тий заа ингэ. Тэс танаа даараа. Сэтгэл зүйч гисэн шүү бас. Main stage дээр. Main stage дээр энэ жил тоглоно. Тоглоно. Тэгээд синт чин залуу байгаа. Таарт баярлаа. Их хор нэрүү хэрэг дэлхийн дэрүү хэрэг юм гэрт арих мэрх хамаанд мэрх хэрэг сонорцдаг тарих гудамжны арын нэрг өнө цаг үе төр барих тэдний гүшэ тэнгэр тарих мөнх хертэн миний би мөнх тэнгэр дор өрийн
зөвхөн Unitel-ийн дараа төлбөрт Entertainment багцын хэрэглэгчид M-Music application-ыг 6 сар төлбөргүй ашиглах хэрэгтэй. Оюуны эмчийг хамтдаа дэдлээ. Дуу хөгжмөөс зогсошгүй хязгааргүй мэдрэмжийг аваарай. Music for Mongolian Soul.